За 9 цаг аль хэдийн болжээ. Мөнхийн ус нээлттэй байгаа. Тэр нээлттэй байлгахаар тогтоодсон байгаа. За 2018 оны иш үзүүлгүүд хэлэгдээд за сүүлийн 2-3 номлолууд гайхалтай байна. Бид нар зүгээр нэг тохиолдлоор амьдардаг хүмүүс биш. Итгэл маань харагдахгүй зүйлсээр тэгтээ сүнсэндээ харж болдог тийм зүйлсэд бид нар итгэж, найдаж амьдардаг. Бидний амьдрал улам тодорхой болдог. Яагаад гэвэл энэ нь байнга байдаг зүйл биш. Бид нар харин хичээж, зүтгэж тэр зүйлийг бий болгоход ариун сүнс бидэнд туслаад бид нар тэрийг нь хардаг. Тэрнээс биш зүгээр ингээл нэг өдөр тутам ингээл нар тусч байгаа л бид нар нарны гэрлийг хараад байждаг. Хүссэн үедээ ингээл харж тийм биш. Бид нар энд жоохон судаа осром хэлжсэн шүү дээ. Жоохон хичээж зүтгэх хэрэгтэй. Та бол сонгогдсон нэгэ. Сонгогдсон. Юунд сонгогдоод байгаа юм? Янз бүрийн олон нийтийн ажил биш шүү дээ. Тэ? Янз бүрийн парламент юм биш шүү дээ. Та бол сонгогдсон. Юунд сонгогдоод байгаа юм гэхээр стратегийн хүн болоход. Би ингээд номлуудыг таад ажилласан багтаа ингээд номлууд дотроос яг та нарын нэг ингээд нэг яг сонсох ёстой үг бүр ингээд гогдож ирээл нэг яг энэ штэ гэл. Тэгээд бид нар өмнө нь одоо дараа нь би яадаг вэ гэхээр тэр үгээ барьж аваад жоохон боддгийг бодно. Янз янзаар бодно. Ингэсэн бол тэгж би урд тэгж боджээ. Тэгвэл одоо шинэ ийм бодол орж ирж байна. Энэ өөрчлөгдөж байгаа юм байна. Энэ бодсны дараа тэгээ дараа нь яах вэ? Тэр нэг бодол чи ямар нэгэн юмд аваачаад байгаа байхгүй юу? Ямар нэгэн ийм шинэ юм надад үзүүлээд байгаа байхгүй. Тэгээ тэрийг бодгоё гоё үйдэг. За. Бурхны хаанчлах мөнхийн улсын нээлттэй байхад ариун сүнсний илэрхийллүүд цутгасаар байна. Тэгээ дээрэс нь түүний хүмүүст, стратегийн хүмүүст эрх мэдлүүд өгөгдөж байна. Тэ? Эрх мэдлүүд өгөгдөж байгаа. Энэ эрх мэдл бүр айгүй том ойлголт. Дээр нь гойшгүй, хөдөлшгүй тийм том юм хөдөлгөөнүүд хийгднэ. Дээр нь энэ хамаатан саднууд, найз нөхөд таны байршиж байгаа газар болгонд. Тэгэхээр та байршиж байгаа газар болгондоо байр суурьндаа тэнцвүүж тэр хэмжүүр, тэр төвшин бид нар хурж тэрэндээ хүрсэн байхад бид нар анхаарах нэ. Тэгвэл бид нар ингээл одоо би болцсон энэ төр гэж бидний хэмжүүрээр биш шүү. Бурхны өөрийнх нь хэмжүүр, өөрийнх нь цагаар хийгднэ. Бид нар хоёр гараа өргөөл за одоо хэлбэржүүлэх ажил руу ураа гээл орхоос өр арга. Тэгжээж энэ төвшин хэмжүүрүүд яригдах нэ. За 2018 оны иш үзүүлгүүд дээр нөгөө Малайз явсан 11 сард явсан хэд маань нэг жижиг брошюр бидэрт нэг өгсөн байгаа. Одоо бүгдэнд нь тарааж амжааг байгаа хэ. Тэрэн дээрээс би нэг бүр үнэхээр хэлэхгүй болохгүй нэ. За бид нар 2018 онд яах юм? Иш үзүүлгүүд одоо хэлэгдэж штэ. Над дээр ингээд одоо би байгаагаас хэлээ энд та харж байгаагаа ойлгох нэ. Харж байгаагаа ойлгоно. За энийг дараа нь эхлээд биш бүгдийг хэлчихье ерөөс. Сонсож байгаагаа та ялгаж таньж мэддэг болох нэ. Да мэдж байгаагаа та шинжлэх нэ. Оюун ухаандаа. Дараа нь бодож байгаагаа та олборлож бүр гүний судалж авах нэ өөртөө. Бодож байгаа бодол чинь бол ингээд бас сариндаг янз. Тэгтэл яг бодсон зүйлээ бүр гүнийг олборлож авах нь шүү дээ. За итгэж байгаа зүйл чинь улам та баталгаажуулах нэ. Улам бат сууртай болох нэ. Хайж байгаа зүйл дээрээ та хайж байгаа зүйлээ олох нэ. Тэр зүйлээ тогтоох нэ. Жилжигээ хайхгүй байх нь шүү дээ. Олж тогтоох нь та. Шийдэж байгаагаа та гүйцэлдүүлнэ. Биелүүлнэ. Таны шийдвэр заавал биелсэн байна.
Энийг та харна. Энэ бол иш үзүүлэг. Яагаад тэгэхээр хүн яг өмнө нь бид нар ингээд янз бүрийн шийдвэр гаргадаг. Оо тэгнэ ингэнэ гээл. Нэрэл их шийдвэр гаргасан хүмүүс байгаад байдаг. Их цөөхнийг яг харсан байна. Хараад гаргадаг. Дандаа одоо яадаг юм. Ингээд сарничдаг. Нөө шийдвэрүүд нь хайчдаг бөм мартчихдаг юм уу эсвэл яадаг. Одоо бол яг гүйцэтгэлийг харах нь шүү дээ. Яг ийм жил байна. Таны хийж байгаа чинь энэ жил үлгэр жишээ болно. Та өөрөөсөө загвар болно. Байрч байгаа газар болгондоо. Энэ бол өстой маш одоо юу гэж хэлдэг юм. Сэтгэл хөдлөл бүр ингээд нэрээ тийштэй л гэж бодож байна. Бид өмнөх жилүүдэд мэдээж загвар болж исэн, жишээ болж исэн. Бүр энэ жил бүр онцгой болох нь. Та дээр нь хийж байгаа зүйлдээс гадна та хэн болох вэ гэдэг чинь бүр ерөөсөө бүр ингээд танд харагдана. Бүр зураглал бий болно танд төсөөлөгдөн. Таны толгоон дотор бүр урд өмнө харж байгааг нүд шиг чигчээ сонсож байгаагүй тэр зүйл, тэр байр суурь, тэр зүйлээ та харна. Ийм төвшөнд очих юм байна гэдгээ та төсөөлнө гэж. Энэ ямар гайхалтай юм бэ? Би одоо ингээд үндэ оюун санаа, оюун ухаан маань одоо энэ тарих бор бодис маань үнэхээр одоо хүчин чадал нэрээ яг энэ зүйлсүүдийг ингээд хүлээж авахд үнэхээр бага байна гэдгээ мэдэрсэн. Яагаад тэгэхээр хүн мэддгээ би өөр ер нь миний ертөнц бол миний мэддэг энэ хэсэг одоо бор бодис байна шүү дээ. Яг ингээд ертөнц маань ингээд хязгаарлагдаад байгаа байхгүй. Нэрээ ингээд нэг юм бодож явахт ингээд очиж тулчихна. Эний цаана юу байгаа юм бэ гэхээр чадахгүй мэдэхгүй байгаа. Нэг тийм нэг өшөө бүр ингээд нэг лавлж игээд бодмоор санагдаад байгаа. Тэгэхээр энэ иш үзүүлгүүд ирсэн чинь харин амархан санагдаж байна. Нэрээ боломж юм байна. Нэрээ тийштэй гэж бодож байна. Энэ нэг зүйл юм тэлээд байгаа. Бидний юм маань ингээд нээлтээд байгаа. Тодорхой биш байсан. Ер нь бол хүн тийштэй. Мэдэхгүй байгаа болон тодорхой бос юмд л хүн айдас төрдөг. Жохон болгоомжл төрдөг, эргэлзээ төрдөг. Одоо харин энэ 18 онд тэхгүй нэ. Ийм байхаар тогтоочжээ. Дараа нь та хинбэ гэдгээ илэрхийлэх нь. Та хэний хүүхдээ? Хинт харьяалтай. Энийгээ та илэрхийлэх нь. Байга газар болгондоо. Гайхалтай шүү жөө. Энэ иш үзүүлэг бидэнд өгсөн үнэхээр өрөөлтэй. Нэрээ бид одоо юу гэдгийг. За би стратеги хүн болцсон шүү гэж битгий бод та нар. Би болцсон эсвэл болоог байгаа болов уу гэж битгий өөрийгөө ингэж хэмжээдээ. Цаг нь болохоор энэ яригдж ийн гэж бид нар энүүгээр ороод гарнаа гэсэн үг. Энэ зүйлээр бид нар явна гэсэн үг. Тэгэхээр одоо битгий өөрийгөө ингээд би тэр нь болцсон юм уу болоогүй юм уу тэр болцсон. Энэ болоогүй дээ гэж битгий бодоорой. Энэ иймэрхүү нөгөө ийм таныг ингээд нэг хоошин татчихын бодлуудыг битгий өөр төр байлга. Шууд ерөөсөө за энэгээр ямтас орох юм байна. Зарим нь ороод эхэлсэн явж байгаа. Харин одоо та өөр дээрэл анхаар нэрээ эн чинь юу вэ? Бидний яригж байгаа хэлэгж байгаа зүйлс нь юу вэ? Одоо энэ иш үзүүлгүүд бид нар өгөгдөөд байна гэдэг чинь бид нар энэгээр явнаа л гэсэн. Заавал ороод гарна. Энэ тогтооц учраас бид нар энээс өөрөөр явахгүй байхгүй. Библийн түүхэд үг нь эхэнд үг байлаа гэж эхэлдэг. Нэрээ бодсоч бүр Библи эхлэхдээ хүртэл яг үгээр эхэлж байгаа. Ингээ бодсоч тийштэй тий үг байж бид нар явж байгаа байхгүй. Иш үзүүлэг гэдэг бидний амьдрал иш үзүүлгээр явна. Явах болно. Харахгүй ертөнцид бид нар өнөөдөр тунхлана. Яагаад энэ иш үзүүлгээр яваад гүйцэлдсэн байхын тулд бид нар энд зогсох болно. Бид нар энэ үгнээс гарахгүй. Гарах гээд байгаа бол уучлаарай. Тэр бол хэний ажил байх нь вэ? Бид нар тэр харанхуй ажлуудыг дэмжиж суух хэрэггүй байхгүй. Угаасаа энэ тэрнээс хавгүй илүү ийм сайхан иш үзүүлэг энэ замыг бидэрт харуулад байхад бид нар өөр ажил сонгох ямар шалтгаан байхгүй. Ямар шалтгаан байхгүй. Та шинжлэгчийн оюун ухаантай. Үнэхээр таны оюун бодол бүх юм чинь ингээд бүр шийтгдсэн бол та эндээс гарахгүй. Оюун бодлоо шийдээгүй, эргэлзээд би одоо харахад байгаа юм уу, гэрэлт байгаа юм уу гэж эргэлзээд байгаа хүмүүст битээ эргэлз гэж хэлээ.
Бүгдөө босоо идэх үү? Халелуя Иесус. О ребебебебе шекарамасан рамакарамасан рамамамасара бакарабасара. Халелуя Иесус. О халелуя. Тийм аава. Хараар баяава тань үнэхээр баярлалаа. Бурхан минь тань үнэхээр баярлалаа. Та бидний үнэхээр ахах зам бүрийг та үнэхээр гэрэлтүүлж иш үзүүлгийн өгөөдөө бидтэй өгч байгаа баярлалаа аава. Өргөх цаг ирсэн. Үнэхээр баярлах цаг ирсэн байна. Яагаад би баярлах ёстой гэж яагаад гэвэл миний амьдрал ийм хог юм байна гэж та битгий бод. Баярлах шалтгаан бидэнд байгаа. Баярлах шалтгаан бидэнд байгаа. 2018 он биднийх байх болно. Яригдж байгаа бүхнийг нь бид нар авах болно. Бид нар юу ч үлдээмээргүй байна. Бид нар хоцормооргүй байна. Бид нар гадна нь үлдмээргүй байна. Тэнгэрээс эцэг чинь тань руу ярьж байгаа бол та авах ёстой. Сайн ав. Аваад хариулж сур. Хариулж сурсан бол хариуцаад амьдарч сур. 2018 он бол хаан хашгирах жил. Амен. Нөхцөл байдал руугаа архир. Сул дорой байдал руугаа хашгир. Учир нь бидний дотор байг чинь энэ дэлхийд байгчаас агуу. Хашгирах гээд байгаа хаан чинь таны дотор байна. Амен. Миний өмнөөс чиний өмнөөс хинч хашгирахгүй. Хэрэв хаан чинь дотор байдаг юм бол хашгир. Би ингэж амьдрахгүй. 2018 он бол Тэнгэрээс тогтоосон жил. Би тэрэн дотор хашгирах болно. Тэрэн дотор алхах болно. Заарал, тунхагл, хоолойныхаа хэмжээгээр хашгир. 2018 он хаан хашгир. Хаан хашгирахад бүх дуу чимээ дуугүй байна. Амен. Хааны дууны өмнө бүгд царцсан. Дайсан царцж, дайсны ажиллагаа хөдөлгөөнгүй болно. Ямар ч идэвхжил үүсгэх байл. Харин бид нар тэр дуу хоолойнд болох ёстой. Бурханд дуу хоолой байдгүй учраас бидний хоолойг зээлэх гээд байгаа юм биш. Түүнд нүд байхгүй учраас нүд авах гээд байгаа юм биш. Харин бидэнд хоолой хэрэгтэй байна. Бидэнд нүд хэрэгтэй байна. Тэр бидний нүд болёо гэж байна. Тэр бидний дуу хоолой ч болёо гэж. Дайсан бурхан хөвгүүдтэйгээ хашгирч байна гэж харна. Бурхан хөвгүүдтэйгээ харж байна гэж харна. Түүнээс бидний нэрийг биш аахгүй юу? Тэм учраас 2018 он бол доошоо ширтээд уйлж гансрах жил биш ээ. 2018 он бол дээшгээ хараад баярын дууга чангаар өргөх жил юм аа. Халелуя.
Эцгийн сүр жавхлан дотор бид сүр жавхлантай болох чиг. Халелуя. Тэм учраас би яг одоо биднийг чадахгүй, бөөтөхгүй. Чи хангалттай сайн биш. Чи ийм олон алдаа хийсэн гэж ярьж байгаа бүхий л буруутгалуудыг Есүс Христийн нэрээр амаа тат гэж тушааж байна. Учир нь чи бол худалч. Чиний ярьж байгаа зүйл чинь хагас үнэн. Харин ариун сүнс биднийг хагас үнэн лөө хөтлөн гээгүй. Тэр биднийг бүхий л үнэн лөө хөтлөн гэсэн. Бүхий л үнэн лөө дагуулна гэсэн. Үнэн биднийг угаана, үнэн биднийг зөвтгөн, үнэн биднийг цэвэршүүлнэ. Үнэн биднийг гогдож гаргаж ирнэ. Тэм учраас чи хангалттай сайн биш. Чи ярьж байгаа шиг сайн биш гэж хэлж байгаа дуу хоолойнуудаа би Есүс Христийн нэрээр дуугүй бол гэж тушааж байна. Бид нар үүсээрээ зөвтгөгдөөгүй. Бид нар мундаг зан чанартай учраас ч тэр биднийг сонгоогүй. Тэр биднүсийг хамгийн сайн христчид гэж дуудаагүй. Тэр биднүсийг Израилийг хээр талд цусандаа тийчлээд хөвтөж байхад нь олсон гэж хэлсэн шиг байхдаа л биднийг олсон. Бидний хин ч шахад тэр биднийг сонгосон юм аа. Үнэндээ тэр биднийг өнөөдөр ч гэсэндээ хин нэгэн болох хэсэг нь түүний л гарт байдаг. Тэр биднийг хүүхдүүдээ гэсэн учраас бид нар хүүхдүүд нь болсон. Түүнээс бид нар түүний хүүхдүүд байх зохистой юу ч хийгээгүй. Тэр хүүхдүүд минь гэж дуудсан учраас бид нар түүний хүүхдүүд болсон. Та нар миний ариун ард түмэн гэж дуудсан учраас үг нь биднийг ариусгасан. Хүүгийн цус биднүсийг өдрийн буруутгалаас хамгаалахын тулд ажиллаж байгаа. Түүний нэр дор хорогддог, түүний цусны хүчинд найдагсад нь өрөөлтэй юм аа. Баярлалаа аваа. Та бидэнд энэ бүхнийг өгч байгаад үнэхээр бид нар итгэх хэрэгтэй байна. Ийм юм тохиолдно гэж би итгэж чадахгүй нэ гэж хүмүүс ярьдаг. Харин бид нар итгэмээр байна. Бид нар итгэмээр байна. Бид нар тэр түрэмгийн гавшгай эзэлдэг тэр догшин итгэлийн эзэд болмоор байна. Бидний оюун санаанд ямар ч эргэлзээ баймааргүй. Бид нар эргэлзээнээс залхаад түүнийг үзэн ядчихна. Бид нар эргэлзээг үзэн ядчихна. Харин бид нар түрэмгийн итгэлийг тэрвэрж байна. Бидний зүрхийг улам цэвэршүүлээрэй. Бидний зүрхний хандлагыг бүрийг тогтоогоорой. 2018 онд та шижир алтмит түүгүүдээ гаргаж ирээрэй. Шижир алтмит яв хашгирсан би алтмит гарч ирлээ гэж. Богондснуудын хаа баярын дуугаар гэж. Халелуя. Энэ газар ариун сүнсний эцсийн цутгалт хийгдэхгүй бол өөр хаа нэгдэх юм бэ? Өөр хаа нэгдэх? Тэр зорилгын төлөө та хоёрыг зогсож байгаа. Ариун сүнсний эцсийн цутгалт амаас иш үзүүлэгч иш үзүүлжсэний дагуу. Асгаж ариун сүнсээ. Зүгээр цутгаач. Шиврэ бараш биш зүгээр цутгаач. Ариун сүнс таны хүсэж байна. Ариун сүнсээ. Юдагийн арслан. Баярлалаа. Та тогтоосон. Таны тогтоолыг хинч зогсоохгүй. Таны зогсоолын эсрэг хинч босдгүй. Хинч таны зогсоолыг шүүхгүй, шүмжлэхгүй. Таны тогтоол бол таны тогтоол. Бидний ард талд мөнхийн улс байгаа. Мөнхийн улс бидний хүчтэй дэмжинэ.
хамгийн гайхамшигтай нь сая жива тэнгэр элч нараас илүүгээр бидний эцэг биднийг араас маань хүчтэй дэмжиж биднийг хүчтэй урагшлуулна. Хааны хашгирааныг бидний дотроос гаргаж ирэх болно. Юудагийн арслан яаж архирдгийг биднэрт үзүүлэх болно. Учир нь тэр хаан, тэр арслан миний дотор амьдардаг. Миний дотор амьдрахын тулд, таны дотор амьдрахын тулд тэр энэ газар дээр ирсэн. Тэгээд төсөл амжилтаа эргэжсэн, тогтоол амжилтаа эргэжсэн. Одоо бидний ээлж, одоо бидний амаа ангаах ээлж, одоо бидний нүдэ нээх ээлж, одоо бидний чихээ нээх ээлж, одоо бидний ээлж. Хангалттай суусан, хангалттай уйлсан, хангалттай гашуудсан, хангалттай өөрсдийгөө өрөвдөө одоо болсон. Байсуурдаа гарч ирээ. Эцгийнхээ сүр жавхлан дотор сүр жавхлантай хүүгүүд огтон байцгаая. Амен. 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 Халелуя. Баярлалаа. За өнөөдөр би арай өөрөөр битсэн байгаа. Та нарын нэг зураг утас муцаараа дараад нь сайхан авчаарай. Энэ хилэлгүүд болвол одоо 2018 оны бидний хил ярианы гол сүм байх хэрэгтэй байхгүй юу? Бидний хиллэг байх хэрэгтэй. Тэгээ шинэ улирал ирж байгаа учраас бид нар шинэ хилээр ярих хэрэгтэй байхгүй юу? Хуучин хилээрээ яриад иж болохгүй шүү дээ. Тэгээ үг өөрөө маш хүчтэй гэдэг та өөрөө мэднэ. Ганцхан бурхны үгийг л хүчгүй болгочих гээд байдаг байхгүй юу? Бид нар амийн биш үгэнд бол аюун амархан автдаг. Хин нэг хүн биднийг буруутгахад тэгээ шууд сэтгэлээр ундаа ш. Тэр үг хүчгүй гэж хүчтэй л байгаа юм зү. Яагаад бид нар ёрын нэгнээ хин нэгнээр дамжуулыг хэлж байгаа үгэнд аюун амархан унаад байд. Яа гэвэл бид нар байх ёстой газараа байж чадахгүй байгаа байхгүй юу? Бид нар байх ёстой газараа байх юм бол там бидэнд лөө хашгирч харалж байсан ч бид нар тоохчихгүй. Яг нь байршил маань тодорхой, хөл маань батаагаад байгаа учраас. Тийм учраас би одоо ерөөсөө стратегийн хүнийг илэрхийлж олдог үгсүүд энэ жилчингээ энэ өсөн нэмэгдэх баха. Би одоо ингээд нэг хідэн үг бичсэн энэ дотор бол амьдрж болохгүй байхгүй. Би самбарын хязгаарт би баригдсан шүү дээ. Гэхдээ би та нарыг энэ үгнүүдийг үнэхээр хэлнийхээ баялагт оруулаад энэ жилчингээ яриасаа гэж хүсэж байгаа. Ярих айгуу чухал байхгүй юу? Би боддгийг гадаад хэл сурах гэж байгаа хүмүүс гадаад хэлээ эхлээд маш их сонсох хэрэгтэй шүү дээ. Зүгээр л хүн тэмдэглэж авсан үгээ яриад тэгж сурахгүй. Түүнчлэн Тэнгэрийн хэлийг бид нар ярьж итгэлчин тэрийг сонсоод онцгой итгэл болж хувирах байхгүй. Тэгэхээр ийм онцгой үгсүүд өгдөд байгаа учраас Бурхан бидэнд онцгой итгэлийн өгнө. Яа гэвэл онцгой ажил хийгдэх гэж байгаа юм бол зүгээр л жирийн нэг итгэлээр бид нар тийшээ орох боломжгүй гэдгийг тэр өөрөө мэдэх байхгүй. Тийм учраас бидэнд онцгой итгэл хэрэгтэй. 3 маш том хүчин зүйл яригдж байгаа гэсэн тийм үү? Стратегийн хүн гэж хий юм бэ? Тэр хүн хаана амьдрахын, хаана байршуулагдсан байхын, тэгээд тэр хүн юу хийх юм? Хүн нь байна, хин хүн нь байна? Хаана байх юм гэдэг чинь айгүй чухал. Тэгэхээр эхнийх нь бол дотоод төвшин. Хаана байх юм бэ гэдэг маань дотоод гадаадгүй бид нар яг хаана байх юм? Тэгээ юу хийх юм? Энэ бол хөдөлгөөн ба. Бид нар тэгэхээр харах юм бол энэ стратегийн хүн гэдэг маань одоо бидний дэлхий биднийг юу гэж үздэг, хүн биднийг юу гэж үздэгтэй ямар ч хамааралгүй. Бид нар бие бинийгээ зүгээр л харагдаж байгаа хэлбэр одоо үйлдэл мүйллэр дүгнэхэ болох ёстой. Бид нар Бурхан намайг юу гэж харж байна, Бурхан таныг юу гэж харж байна, тэр бодлоготой нь одоо хөл нийлүүлэх ёстой байхгүй юу? Бид нар хүчийг өмснөө. Ариун сүнсний эцсийн цутгалд орж ирэхэд бид нар хүчийг өмснө. Бид нар хүч өмсөхгүй яг энүүгээрээ та энийг гүйцэлдүүлж чадахгүй байхгүй та тийм биз дээ ер нь. Зүгээр яг өнөөдрийн байгаа сүнсний төвшнгөөр бид нар энэ их яриад байгаа юмыг хийж чадахгүй байхгүй.
Тийм учраас бид нар яахаа мэдэхгүй байна. Харин Есүс хүмүүстэй хэлсэн байхгүй. Хүчийг өмслөө Иерусалимаас битгийл яваарай даа гэж. Нэг юм өмсгөх хэрэгтэй байсан байхгүй. Тэр нэг юм ч биш. Тэд нар бүр ариун сүнсний хүчийг өмсөх хэрэгтэй байсан. Есүс явахгүй бол ариун сүнс цутгахгүй байсан. Тийм учраас Есүс би явсан нь дээрээ. Есүс маш том тушаал өгсөн. Хинд өгсөн гэж өөрөөс нь урвсан хүмүүст өгсөн шүү дээ. Өөрөөс нь урвсан, амиа аврах гээд нүцгэн шалдан зүхтаасан, танихгүй би ёстой танихгүй гэж хэлжсэн, өөрийг нь заарсан, өөрийг нь амилсанд огт итгэхгүй байсан. Тэр хүмүүстэй Есүс тушаалаа өгсөн байхгүй юу? Түүнээс Есүс дахин амилсныхаа дараа шүүлт хийгээгүй шүү дээ. Томас чи надад итгэхгүй байсан те. Чамайг багаасаа хаслаа. Юудаас угаасаа урвсан, тэр угаасаа тэрийг би хаслаа. Петр чи арайчтэй Петрээ. Би чамтай хамгийн дотн байгаагүй гэж юу. Гэтэл чи намайг яалаа. Чамаа хаслаа. Асмааргүй нэгтэй хаслаа. Босон ч гэсэн ер нь олиггүй байсан дөө. Яохан ч гэсэн цээж мэж дэрлээд гэвтээд исэн мөртөө тэгэл бас ч олигтой байгаагүй. Тэгээгүй байхгүй. Тэр яг л тэр хүмүүстэйг л ярьсан. Үгүй. Бурхан сонголтоос татгалзахгүй шүү дээ. Яагаад гэвэл тэр угаасаа биднийг нэг лаг учраас сонгоог учраас. Тийм учраас Есүс тэдэнд юу гэж хэлсэн бэ гэхээр одоо бүх үндэстнийг дагалдагч болох гэсэн байхгүй. Гэхдээ одоо бид нар удаа булаагаа утгаж утгацсан шүү дээ биднээс чинь. Харин тийм учраас Иерусалимаас битээ хоолд. Тэнд та нар хүч өмсөх юм байгаа юм. Тэгчээ та нар явбал чадна. Юу хийхээ мэднэ. Тэгээ хэлж байгаа ш. Хаадын өмнө та нар зогсноо. Та нар улс үндэстний тэргүүнүүдийн өмнө зогсно. Одоо энд бидэнд онцгой итгэл хэрэгтэй юу? Хэрэгтэй шүү дээ. Түүнээс хаадын өмнө зогсохын тулд хаан болох албагүй байхгүй. Та тэргүй хааны удам та хаанд тахилж байхгүй. Тэгээд хаадын өмнө очихороо би одоо юу ярина? Та одоо тэрийг бодоод хэрэггүй. Харин хүчийг өмсгöd бид нар хэний өмнө очиж юу ярих вэ гэдгээ мэднэ. Ариун сүнс та нарын дотроос ярих учраас битээ санаа зовоо гэд хэлсэн байхгүй. Тэгэхээр энэ үгүүдийг би ямар ч байсан та нарт өгөх ёстой гэд өгсөн байгаа. Джонатан Дэвид бидний сүнсний өвөө маань нэг тогтоол одоо нэг зарлиг тушаал буулгасан байна лээ. Сая би зарлигийг элч нарын авчирч өгсөн мэдээнээс захианаас нь уншсан. Тэр юу гэсэн бэ гэхээр пасторудаа илүү дутуу номлолуудаа бүгдийг хойш нь тавь. Энийг яар. Үгүй энийг яар. Яхара. Ингээл хотын сүмийнх их өөрсдөө дүүйлгээл эхэлдэг. Бид нар дүүйлгээд байгаа юм биш. Тэр дүүйлгээд байна. Яг одоо бүр яг энийг л хийх ёстой гэдэг тэр хэлээд байгаа байхгүй. Одоо өмнө нь ч биш, дараа нь ч биш. Яг одоо. Ганцхан энд яриаггүй л дээ. Зөндөө олон газар ярьж байгаа баг. Бурхан өөрийнхөө бүр ярий гэсэн. Бурхан ярий гэсэн газруудаа ярьж л байгаа байхгүй. Тэгм учраас цөмөрө дахиад энэ дээрээ төвлөрье. Стратегийн хүн энэ бол онцгой ач холбогдолтой хүн ба. Тэгээ би хэлсэн ш. Та байгаа газраа онцгой ач холбогдолтой. Үнэхээр энэ бол бодлогын хүн. Бүр бодлогоор төрсөн. Бүр хизээ төрүүлэх нь бодлогоор, хаан төрүүлэх нь бодлогоор, туулах бүх зам нь бодлогоор гэж бодож та. Та сайн юмэгч зөндөө үдсэн бас муу юмэгч үдсэн баг. Би хамаагүй шүү дээ. Сайн муу бүгдээрээ нэг бодлого дотор явсан баг. Энэ хүн бол санаатай бэлтгэгдсэн бүр. Санамсаргүй тохиолдлоор та төрөөгүй. Уул нь эрэгтэй байх байсан чинь та цагаан сараар одоо ээж чи өөр хүнтэй золгоод та эмэгтэй болсон юм биш. Та бүр санаатайгаар эмэгтэй, эрэгтэй байхаар бүтээгдсэн. Та санаатайгаар хин нэгний эхнэр, санаатайгаар хин нэгний нөхөр. Бүр цаанаасаа бүр. Тэгээд зорилгын дагуу хүн байхгүй юу та? Бид нар энийг зүгээр бүтэн сайнны сургаал гэж бодох юм бол та гараас энийг бодохгүй та тэгэл зорилгын биш амьдралаар амьдрал явна. Харин энэ бол Тэнгэрээс над руу ярьж байгаа гэдээ даруусаад хүлээгээд авчих юм бол энийг эмэгтэйгэр чинь бас бурхан яриад идэм шүү дээ гэд бодоод даруусаад хүлээгээд авчих юм бол та яг энэ хүн мөн байхгүй.
Бурхны дэлхийд зориулсан бодлогын дагуу бэлтгэгдэж гарч ирсэн онцгой ач холбогдол бүхий нэгэн бол стратегийн хүмүүс баггүй. Энэ газар дэлхийд зориулаад бэлдсэн. Тэгэхээр тэр намайг мөнхийн улсад л аваачихын тулд авраагүй гэсэн. Аварсан л та. Мөнхийн улсад л зөвхөн би зөвхөн мөнхийн улсад очихын төлөө аврагдсан байж таарахгүй. Би вэштэй яагаад мөнхийн улс руу очих ёстой юм бэ? Яагаад гэвэл би тэндээс төрсөн учраас төрсөн газар руу л явах ёстой шүү дээ. Тийм биз дээ. Бид нэр гадаадд очиод хэсэг хугацаанд амьдарч яснаа. За одоо хайшгаа очиж амьдрах вэ гэдгүү шүү дээ. Бид нэр зүрх сэтгэлдээ их нутаг минь байдаг байхгүй. Яагаад? Яагаад гэвэл та тэнд төрсөн. Тэнд таны хамгийн хайртай хүмүүс байдаг. Таныг төрүүлсэн ээж, төрүүлсэн аав ч байдаг. Таны хамгийн дотны найзууд, хамгийн дотны дайсан ч хүртэл тэнд байдаг. Харин мөнхийн улсаас бид нар төрсөн байхгүй юу? Бид нар дээрээс төрсөн учраас үхэхтэй дээшээгээ л явна гэсэн үг. За, тэгэхээр стратегийн хүн бол ийм хүн байгаа. Тэгээ энэ хүн яасан байх ёстой юм? Сахилгажуулагдсан байх ёстой. Тэд нар эцгийн дашуурын амтыг мэднэ. Амьдрал бурхан биднүүсийг одоо бид нар бүр нэг юм хачин махан одоо ойлголтоор ойлгоод сурцсан. Энэ бидний сэтгэлгээний ажиг л та. Бурхан тэнгэрээс ташуурдуул одоо сахилгажуулт гэж. Тэнгэрээс бурхан ташуурдахгүй. Бурхан сахилгажуулах ташууруудаа бүгдийн газар дээр байршуулсан ба. Тэр ташуур нь намайг ташуурдах ташуур та байж болно шүү. Таныг ташуурдах ташуур би байж болох байхгүй. Намайг ташуурдах ташуур миний хүүхдүүд мөн байхгүй. Хүүхдүүдээрээ бид нар хичнээн олон удаа ороолгосон бэ. Бидний дайснууд ерөөсөө эвлэрж өгдөг. Ерөөсөө ингээл зугтаад өөр нутагт очсон ч гэл араас илдчихэл байдаг дайснууд бидний ташуур мөн л байхгүй. Сахилгажуулж яадаг биднүүсийг жимбийлгэж яадаг. Байнга сонор сэрэмжтэй байлгаж яадаг. Биднийг илүү дутуу эвэр туураанаас мань салгаж яадаг. Бурхан руу байнга түлхэж яадаг. Тийм биз дээ. Тийм учраас би диаволын ажиллагаа миний амьдралд одоо орж ирж одоо ингэж дарамтлж эхлэхэд би тэрэнд хэлдэгс баярлалаа өөй. Одоо энэний дараа би жинхэнэ жимби. Утгаараа. Маш их баярлалаа. Чи бол надад нэрээ үнэндээ гай болдог гэж бити бод. Чи дандаа надад тус болдог байхгүй юу? Өөрөө бол гай болох гэж гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр хүчтэй сахилгажуулалтыг бид нар мэддэг. Эцэг биднийг төлөвшөх хүртэл сахилгажуулдаг. Бүх юм бол сахилгажуулалт биш ээ. Тэгтэл бид нар сахилгажуулалтыг нь ялгаж таньдаг. Яагаад гэвэл бид нар тэрний дараа дарууссан байдаг. За амаа том ангаалгаж болохгүй юм байна. За ер нь л даруулга. Та ямар нэгэн даруулгыг мэдрээд идэг байхгүй юу? Тийм биз дээ. Тэгээ та ярьдаг шүү дээ. Яа би өстө үнэхээр дарууссан гэдэг. Тэгээ юуны үр дүнд бид нар даруусдаг юм? Сахилгажуулагдсны үр дүнд даруусдаг шүү. Би энэ хүмүүс бол маш хүчтэй хэлбэрт оруулагддаг. Бурхан таныг хэн байлгахаар төлөвлөсөн тэр хэлбэр лөө гэсэн үг. Би одоо хэн байх юм болоо гэж бити бод. Бурханы хүү таны дотроос төрөн гарах ёстой шүү дээ. Би дээр үед аюух тэгж боддог гэсэн итгэлээрээ жоохон багтаа. Би одоо хэн болох юм бол? Би Эстер гэдэг хэлбэрт оръё. Эстер гэж хэлбэр ерөөсөй байгаагүй. Эстер өөрөө хэлбэржүүлэгдсэн байхгүй юу? Аврагч хүүгийн хэлбэрт орж ир тэр ард түмний аварсан шүү дээ. Та өтөр тэр хүүгийн мөн чанар, хүүгийн амьдрал, хүүгийн хэлбэрт орохгүй бол биднэрт өөр ямар хэлбэр хэрэгтэй юм? Би дээр хэлжсэн те сайжруулсан сувдаагаар бурхан яах юм бэ гэж. Сайхан үг шүү дээ. Би өөрийгөө лаг болчихчаа. Энийг гайгүй өнөөдөр би гоё номлосон гэж бодонгоцоо сувдаа минь гоё номлодог сувдаагаар юу хийх вэ гэж өөртөө хэлдэг байгаа. Бид нар хэлбэрт өөрсдөө болох ёстой. Бид нар ямар ч хэлбэргүй гулзаагаал энийг ч дагаж гулзаагаал тэрийг ч дагаж гулзаагаал тэр ч салхинд тугдаал энэ ч юмд хөөгдөд байхгүй тул биднэрт хэлбэр хэрэгтэй. Бид нар сургагдах ёстой юу? Ёстой ш. Бидний оюун санаа сургагдсны эцэст яадгүй өөрөөр боддог. Түрүү мөнөө хэлсэн шүү. Урд нь итгэхэд хэцүү байсан бол одоо ч айгүй гоё байна гэж. Яагаад гэвэл оюун санаа өөр болсон байхгүй юу? Биднийг яагаад тэр болгон хүн ойлгодгүй. Одоо өнөөдөр бид нар энийг ингээл интернетээр зацаал одоо энэ яригдчихлаа. Айгүй олон хүн энэ айгүй хачин юм ярьдаг сүм гин.
Шал сонин юм яриад тэгэл ингээл өөрсдөө магтаал одоо гэл одоо мэдгүй одоо юу л гэж ярих л байх л да. Шал өвчтэй, солиорцсон, галзуурцсан, энэ сувдаан бүр илий болчихсон. Амар бардам. Хүмүүс биднээсээ яагаад бардам гэдэг гэж. Яг бид нар юу ихэ мэдээд байгаа учраас тэгдэг байхгүй. Бид нар дандаа тэгж ярих хэрэгтэй. Гэхдээ би хийхгүй. Эзэн хийн. Гэхдээ би юу хийхээ сайн мэдгүй. Гэхдээ эзэн мэднэ. Харин Есүс юу гэсэн бэ гэхээр та нар одоо бол зарцвш. Одоо бол хүүхдүүд нь. Яадаг л эзэн нь зарцтай юу хийхээ хэлдэггүй. Харин эцэг та нарт юу хийхээ хэлнэ. Тэгэхээр та нар юу хийхээ мэднэ гэсэн үг байхгүй. Чи ямар даруй биш юм бэ? Чи юу хийхээ мэдэхгүй амьдрах ёстой гэж Тэнгэр танд хэлнэ гэж бодож байна. Бид нар бүгдийг мэдэхгүй, бид нар бүгдийг мэдхийг хүсэхчгүй. Боломжгүй байхгүй дээ. Бор бодис чинь багтаамжгүй. Гэтэ яг өнөөдөр мэдэх ёстой юмнуудаа бол бид нар яг мэдсэн байх ёстой. Энийний чинь төлөө таныг бардам гэвэл та зүгээр бити гомд заа юу. За би ер нь хийх юмаа мэдээд байгаа юм байна л гэж мэд бод. Бид нар тийм учраас байнга сургагддаг. Одоо бид нар 3 сард сургалт хийх гэж бэлдэж байна. Анх удаага бид нар өндөр төлбөртэй сургалт хийх гэж байна. Та мөнгөө сайн бэлд. Энэ сүмийнхэн мөнгөө зориулаад тэр сургалтанд орохгүй юм бол өөр хэн орж ирэх юм? Одоо цөмөрөө нэг тийм зоригтой одоо төрөмгийн одоо тийм эзлэмтгий одоо тий өндөр юмсуудын төлөө амьдрах цаг ирж байна. Шинэ жилийн баярт бол яах вэ? Бид нар тий оролцох сайн оролцохгүйсэн ч нэг тэрэнд амар муудраад байгаа юм шиг байхгүй. Зарим маань ирээгүй. Янз бүрийн шалтгаантай өвчтэй байсан. Тийштэй перпаргал ханиалгацсан, тэгэл тэнд очсон баярламаар байдаг таниад ойлгомжтой. Бид нар ойлгож. Яг сургагдаад эхлэхийн цагт бол бид нар үнэхээр энэ бол өөр байхгүй. Энд бид нар идэж ууж баярлж бүжиглэхгүй. Энд бид нар ажил хий. Бид нар сургагдана. Тэгэхээр бид нар 2018 онд маш том сургалтууд бидний хүлээж байгаа. Сүм өөрөө сургагдана, сүм бас бусдыг сургахад үйлчлэнэ. Энэ бол 3 дугаар сарын дотоодын сургалт, 8 сарын олон улсын сургалт. 8 сард бид нар сүмээрээ гадаад дотоодын Монгол ахын дүүстэй үйлчлэнэ гэсэн. За сургагдах нь бидний оюун санааны шинжилэлт. Тэгээ энэ зөвхөн оюуны мэдээлэл бол энэ сургагдсан гэдэгт орохгүй л дээ. Бүх талаараа л бид нар сургагдах хэрэгтэй. Намайг сургаж болох юу вэ? Бүгдийг нь бид нар тэрж авах хэрэгтэй байхгүй юу? Боломжтой гэсэн. Энэ хүмүүс хүчтэй дасгалжуулагдсан сүнсний хүчрэг булчинтай байх хэрэгтэй шүү дээ. Булчин байх хэрэгтэй байхгүй бид. Сүнсний одоо тийм чадах байх хэрэгтэй. Ариун сүнсний олон янзын хэмжүүр дотор чөлөөтэй алхдаг, олон янзын хэмжүүрээр одоо хөдөлж чаддаг, иш үзүүлэг тэр хүнд тийм одоо харь гаригийн байх ёсгүй байхгүй. Иш үзүүлэг, харь гаригийнх, эдгэрэлт, үхгсээс дахин амьлуулах, эсвэл мэдлэгийн илчлэлтийн үг, илчлэлтийн урсгал, ариун сүнсний амийн голын урсгал, хэмжүүр, хэмжээс, хэмжигдэхүүн ерөөсө харь байх ёсгүй байхгүй. Тэр хүн энэ бүхэн дотор дасгалжуулагдсан байх хэрэгтэй. Ариун сүнсний хүчтэй давлгаан орж ирэхэд одоо эцсийн цагийн ариун сүнсний цутгалт ба түүнээс үүдэн гарах сэргэлт гэж байгаа шүү дээ. Тэр чинь бидний уншаад ухаан алдаад эрүүгээ унжуулад идэг тэр түүхүүдээс чинь ч агуу гэж байгаа байхгүй юу. Тэнд бид нар тогтдох уу? Эсвэл бид нар халиад урсаад алга болох уу? Та өгсөн хүн амьлуулахаар юу болох вэ? Би одоо төсөөлдөг байхгүй. За ингээд нэг хүн амьлуулчих. Тэгээд тэрний дараа бол яста хачи юм болно. Тэгээ одоо өгсөн хүн амьлуулсан гэл тэгэхээр одоо манай гэрийн үүдэнд бүгдээрээ шавах болоо хүмүүс. Шавахгүй та боддоо. Яа тэгэл хин ч хайртай үнэ алдаад хүмүүс арга замыг харчиж байгаа байхгүй юу? Амьлах юм байна гэд. Тэгэд амьлуулж байгаа нь тэр юм бэ ингээ харчиж байгаа байхгүй юу? Бид нар бол би амьлуулаа гэж тэр надаар дамжаа амьлуулсан гэж мэдээд байна. Тэр хүмүүс бол намайг л харж. Тэгэхээр тэр цагт яах вэ? Та нар ер нь бодоорой заа юу. Танаа гэрт орж ирсэн өвчтөе хүн болгоо эдгэрээд ээ. За тэгээ бодоорой. Та үүдэндээ сүнс судлаач гэж бичих үү? Одоо юу гэх вэ? Хамгийн дээд нэгний хүү энд амьдарч гэн гэж бичих үү? Эсвэл зүгээр л
Би биш ээ. Эн чин бурхан минь надаар дамжуулж идгээсэн юм аа. Надад бити илдээ хоч өгөөг 90 үдэнд бити оочрлоо гэж бай гэж хэлэх үү. Одоо мэдгүй байна да одоо үнэндээ. Би зүгээр л боддتي хөвгөлтэй санагддаг байхгүй надаа. Өсөн хүн амьлна гэхээр тэр айлд ямар их баяр хөөр ирж байна. Тэгээд нэг биш үхтлүүд таныг одоо хүлээгээд оочрлоод одоо авсан дотроо гівтэн штэ. Жослыг оюуснаны тэлэлт үсттэй нэг челленж мөн бидтэй. Одоо ч хүмүүс амар англиар ярил челленжтэй дөгөөч гэж байгаа үсттэй. Тэгээ бодлороо өөрсдөө сорж болно штэ. Тийм биз дээ. Би одоо гигийг 11 сарын дундуур өвдсөн штэ. Тэрнээс хойш өвдөг үхээр бараг надад гайхамшиг болоод байгаа штэ. Тэгэхээр тэр юу ч биш гэдэг байгаа байхгүй. Тэр зүгээр яйсэл цэцэрлэг байгаа байхгүй. Тэгэхээр цөмөрөө дасгалж болоод дийтэвгүй. Ирээдүй гэж тэр ч одоо айгүй ойрхон ирчээд байгаа байхгүй юу? Ерөөсөө энэ ч сая болсон, хийсэн, явсан, үдсэн гэж дуулаад байна шүү. Тэгэхээр чи ч одоо ерөөсөө босгон дээр чи ирчээд байна. Хот сүмийн хаалган дээр ирэв гэж байгаа шүү. Гэхдээ одоо яана энэ мон хоороос ч одоо бүр үгүй ямар хэцүү юм бэ ч та ерөөсөө яач одоо ерөөсөө мэдгүй. Тэр ерөөсөө амар юм болох юм шиг. Гэтэ мэдгүйгээ бодохгүй ирэхгүй амар байгаа бодмоор байгаа. Ядаж чинь одоо тарих мархаа жоохон ингэж дасгалж уулмаар байгаа байхгүй юу? За тэр цагт яах вэ? За ингүүл яах вэ? Одоо би яах вэ гэл. Та нар биш. Одоо өнөөдөр л яах вэ? Орж ирээл ингээд суудлууд хоосон тэгэл ингээд ер нь бол хүмүүс хойно маань суугаад энд сандал тавихгүй байх өдрүүд ирвэл та яах вэ? Мэдээж бүгд нэгдүгээр игнэнд байхыг л хүссэн шүү дээ. Намайг ч юм уу энд гарч байгаа хүнийг шүтсэндээ биш л дээ. Зүгээр л бүр тэгтлээ таны дотор юм хөдлөх байхгүй юу. Тэгээ бид нар ярьж яана дээр үед айгу сонирн байж тий. Бүр яаж арын игнэ мигнэнд суудаг байсан. Юу өстө нарийн. Юм ер нь их сонирн болно. Цөмөрө дасгалжуулагдсан байх болтугай тийм ээ. Бурхан биднэрсийг өнгөрсөн жилийн туршид дасгалжуулсан байгаасай. Яг л 18 онд ч одоо энэ хүн чинь гарч ирэх гээд байгаа байхгүй юу? Энэ бол бурхантай амьдардаг гэж хэлнэ үү, алхдаг гэж хэлнэ үү, амьдралаа хуваадаг гэж хэлнэ үү? Зүгээр л түүнтэй хамт л байдаг хүн. Энэ стратегийн хүн. Мэдээж бурхан өөртөө хамт амьдардаг хүндээ л одоо агуу далайцтай хөдөлгөөнүүдэд өрнүүлэх ирэх хөх байх л та. Өөртөө ногт амьдардгүй хүмүүсийг тэр яан гэж хэлсэн бэ гэхээр хаанчлалын гадна аваач тавина гэсэн. Хүмүүс тэрийг нөгөө нэг тамд орно мөнхийн улсад очих гэснээр болино энэ төр гэж ойлгоод тах шиг үгүй шүү дээ. Дэлхий дээр хаанчлаа буулгаж ирнэ. Тэр хаанчлалын гадаа чи байна л гэсэн байна. Уул нь л хаанчлалын хөвгүүд. Гэтэ гадаа нь байна. Тэгэхээр бурхантай хамт амьдардаг гэж өөрийгөө боддог бол та. Та стратегийн хүмүүс. Энэ бол одоо би л энд бичүүлсэн болохоос биш. Уул нь бол бүр энд байх хэрэгтэй байхгүй. Номер 1. Бид нар сүмд явахгүй гэж аюух санаа зовдөг. Үгүй бурхантай хамт амьдардаг хүн бол одоо сүмд явахгүй тэр бол ерөөсөө тийм мэдээ чухал та. Тэгтэл амьдардаг хүн ч явдаг, амьдардаг хүн ч явдаг л байхгүй сүмд. Тэр л утгаар нь би яриад байгаа. Өнөөдөр би одоо ойрын өдрүүдэд их бодлоо. Нэг хэмжүүр өөрчлөгдчих. Тэр бол зөв буруугийн хэмжүүр. Зөв буруугийн хэмжүүр өөрчлөгдсөн. Бурхан өөрийнхөө хэмжүүрийг өөрчилсөн юм биш. Зүгээр бид нарт түүний хэмжүүрлөө орох цаг ирсэн. Чи одоо ингээл тэгдэг нь буруу шүү дээ. Чи ингэсэн нь зөв байхгүй юу? Бид нар тэгж одоо зөв бурууг ялгахгүй. Тэр бидний хэмжих ёстой хэмжүүр биш юм билээ. Хүүхэд гэрийн даалгавраа хийх нь зөв. Гэтэ би энэ хэмжүүрийг яриаггүй. Хийхгүй байх нь буруу. Гэтэ яс юмн дээр энэ ч бас их сэжигтэй асуулт байхгүй. Хүүхэд гэрийн даалгавраа хийх ёстой. Би бол гэрийн даалгавраа хийгээч гэж хашгирдаг ээжүүдийн нэг. Хамт суугаад хийдэг ээжүүдийн нэг. Тэгтээ тэр читсэн бүлэгт миний хүүхэд зөв хүүхэд үү буруу хүүхэд үү гэдгийг тодорхойлохгүй. Түүнийг өөр юм хэмждэг байхгүй юу? Би тэрүүгээр нь яриа. Тийм учраас та зөв буруу гэж хэмждэг тэр хэмжүүрээсээ татгалзах хэрэгтэй. Хуучин гэрээ чинь яг ингэж явж ирсэн байхгүй. Хүн алвал буруу. Чи өөрөө өхөн. Хөршөө хайрлахгүй байвал буруу. Чи өөрөө өхөн. Дайснаа үзэн ядахгүй байвал буруу. Чи өөрөө өхөн. Дандаа ийм байс.
Харин шин гэрээ өөр хэмжүүртэй учраас одоо л тэр нэг юм бидэнд лөө ойрт биш ээ. Бид нар тэр нь лөө ойртож байгаа байхгүй. Тэр чинь аль байх ёстой байранда байж л гэсэн шүү. Тэр хүн бол Бурхны оршихуй дотор итгэвтэй амьдардаг. Бид нар бол одоо энэ Бурхны оршихуйд амьдардаг гэдэг үгийг бол гойвуулсан. Бүр одоо ингээд Христэд итгэсэн амьдралынхаа туршид яад л биднэрт тийм одоо яг оновчтой ойлголтонч байсангүй хүн болгон л янз бүрээр яриад байсан учраас бид нар номлож байгаа зааж байгаа хүн болгоны үгэнд оролж чадах ч нэгрэл хийх гэж оролцсон байхгүй юу? Түүний оршихуйд орох гэж. Зарим нь харь хэлээр сайн залбираад тэгж жагаад оршихуй руу ордог л гэдэг. Тэгэхээр харь хэл бол одоо харь хэлээр залбирах нь Бурхны оршихуй руу орох түлхүүр юм байна гэж бодчихтвэл харь хэл аваагүй хүмүүс яах вэ? Түүний оршихуй гадаа л байгаад байгаа гэсэн үг. Үгүй шүү дээ. Тэгэхээр бид нар ингэ тийм өөрийнхөө жижигхэн ойл тэр нь тэр хүн дээр ажилласан байж болно шүү дээ. Хүн болгон тийм байна гэсэн үг биш үү? Тэгэхээр оршихуй дотор нь итгэвтэй амьдрна гэдэг бол үнэхээр 18 онд хүмүүс харна. Бурхны оршихуй дотор амьдрна гэж энийг хэлээд идэв бэ. Итгэвтэй байхгүй. Хараа бид нар өөрсдөө ч тийм байсан гэж хэлж байгаа нь би одоо тийм биш гэж найдаж байгаа. Айгүй олон удаа Христэд итгэдэг хүмүүс бид нар тойрч сууж байхдаа тэгж ярьдаг. Тэгэл явж исэн чи эзэн шууд надад тэгж хэлээл тэгэл ингэсэн штэ. Тэгжсэн чи эзэн ингээл гэл. Яг л зүгээр ингээл би Баянголын хүнсний зах руу орсон байхгүй. Тэгэл махны худалдагч надтай уулзаад энэ махыг аваач гэл. Тэнгүүд би хэвээр харсан чинь үнэхээр сайхан мах байгаад би аваад гэж байгаа юм шиг ярьдаг байсан байхгүй. Бид нар зүгээр л эзний бид нар энийг айгүй бурхантай амьдарч гин гэж ойлгодог байсан. Ялгадгүй ерөөсөө. Над руу хэн яриад байгааг ерөөсөө ялгахгүй. Хэн яриад байгааг ялгадгүй учраас бид нар буруу газараа итгэх үүсгдэг байсан. Тийм үү яа ямар гоё юм бэ өстө. Би яавал тань шиг болох уу? Над чи сүмдээ явах хэрэгтэй ш. 11-гээ над шиг өргөх хэрэгтэй. Харж гинөө та нар. Ингээл хүнийг амар лав шин гэрээ бол энэ биш. Тэгвэл бурхан над руу тасралтгүй ярьж би түүний оршихуй дотор итгэвтэй амьдарсан байхын тулд би ямар нэг юм хийх хэрэгтэй болж байгаа. Тэгвэл Есүс төлөөс төлөх ямар ч шаардлагагүйсэн. Чи зүгээр сүмд яв 11 өг тэгэл болоо байхгүй да. Тэгвэл бид нар энийг хийж чадах уу? Чадна. Тэгвэл бурхан хүүгээ заавал илгээгээл 80 болоод хүүгээ илгээхийн тулд энэ номны эхлэл бүлгээс ахуулаад Матай хүртэл ажиллаа л дээ. Рахаб, Махаб тэгэл Наоми руу тэгэл ингээл яваал та Хизекия, Мизекия, Үзия, Исая. Ямар ч шаардлага байна. Зүгээр цагаан дээр хараад хүн төрлөختөө надад итэг миний нэрээр байгуулсан сүмд очи 11 өг. Эсийн бүлэгтэй хамраг. Эсийн бүлэгч гэж бурхан бий болгоогүй шүү дээ. За тэгэл хөгжмөнтэй мах хөгжмгүй мах тэгэл болоо. Тэгэл та нар миний оршихуй дотор амьдрна. Үгүй тийм биш л дээ. Үнэхээр амар том төлөөсийг бурхан яах гэж төлсөн юм бэ? Яагаад биднэрт амархан болгохын тулд төлсөн байхгүй. Тэгээд бурханы оршихуй дотор идэвхтэй амьдарч эхлэхээр бид нар яах вэ гэхээр юунд би бүх хүчээ зарцуулах юм? Юунд би анхаа нэг төвлөрөх хэрэггүй юм бэ гэдэг чинь тодорхой болдог. Тэгэхээр бид нар хэрэгтэй зүйлдээ л итгэвтэй болж эхэлнэ гэсэн. Бид нар өөр сүм чуулганд үйлчилж байсан. Эсвэл өөр сүм чуулганд явж байсан. Тэгэл тэндээ болоогүй, бүтээгүй байсан байж болно. Тэгээд та энд ирэхээр бас болохгүй бүтэхгүй гэсэн үг биш байхгүй юу? Тэгэл бид нар тэгдэж болий чинь би өстө нэр нөгөө сүмд байхдаа өстө нэр зүгээр өстө пастрынхаа далаасан газарт нь далд ороод далалсан газарт нь нийл өстө амар итгэвтэй байс би өстө итгэмжтэй өгсөн өстө нэр өстө би амар өгчсэн байхгүй юу тэгсэн чинь тэгэхээр би одоо энэ сүмд өгч өгөхгүй. Өөрөөр хэлбэл та итгэвтэй байх ёстой газар л итгэхгүй болчихж байгаа юм. Зүгээр л нэг хүний юм уу, хоёр хүний, 20 хүний юм уу, 30 хүний те эсвэл нэг удирдлагын багийн олиггүй байдлаас бол та итгэвтэй байх ёстой. Тэр юм дотор л итгэхээ унтраачиж байгаа. Та уйлсан, би уйлсан. Миний итгэж найжсэн хүмүүс урмын минь хугалах ямар амар байдгийг туулсан. Тэгээ юу гэж? Угаасаа
Угаасаа бид нар хүн. Тийм учраас Христ цусаа урсгасан байхгүй. Хизээд бэлэн байхын тулд. Миний цус. Сайхан угааж чадна. Түүний оршихуй дотор итгэвтэй амьдрдаг хүн бол түүний ажиллагаан дотор итгэвтэй байна. Тэр хинтээ харилцаа үүсгэх, хинтээ харилцаа зогсоох, хинтээ нөхөрлөх энэ дээр үнэхээр санаа тавина гэсэн. Итгэвтэй гэдэг чинь үнэхээр санаа тавина гэсэн үг байхгүй юу? Итгэвтэй. Бид нар одоо бүлгийн уулзалтуудыг зохион байгуулж байна. Одоо сард 2 удаа болгож байна бид нар. Ерөөсөө энэ сүм бол одоо цаг улиралтайгаа байнга хөдөлгөөнтэй амьдрна. Энэ сүмд хамрагддаг хүмүүс хөдөлгөөнтэй айран байна гэж байгаа шүү дээ. Одоо гар утас чинь тийм биз дээ. Хөдөлгөөнт утас шүү дээ. Суурна гэж нөгөөдгийг хэлдэг дээ. Нөгөөдг суурна нь болохоор гэртэл байна. Та суурь утас барай гудамжаар явахгүй. Зарим нэг тийм мод гараа алдаа болчих шиг болно лээ. Нэг ийм дээр үе утасны ийм трубк барьчаад яваад ийлээ. Тэгснэ болцсон байхаа тэр угаасаа аяг утгахгүйс л та. Маяглахаа бүр ядцсан тий. Харин хөдөлгөөн тутас яагаад вэ? Яагаад хаа яваа газарт нь надад хэрэгтэй байхгүй юу? Түүнчлэн бурхан хөдөлж яхад түнд хөдөлгөөнт сүм хэрэгтэй. Ямар л бол ямар хөдөлгөөнд орж чаддаг. Ямар л бол ямар хэлбэрлөө орж чаддаг. Тэр болгондоо асуугаал, залбираал, мацаг барайл, хариултыг аваад хөдөлдөг тийм сүм биш. Зүгээр тэг гэхэд хөдөлж яадаг. Тийм учраас бид нар бүлгийн уулзалтуудаа сард 2 болгосон. Бид нар түүний оршихуй дотор итгэвтэй амьдрдаг байх юм бол сард 1 удаа уулзсан ч яахчгүй. Ерөөс юу ч муудахгүй байхгүй. Бид нар бүлгийн уулзалтын тоонд түшгэлхээ болох хэрэгтэй байхгүй. Тэр ач холбогдолтод түшиж амьдрдаг биш. Бид нар бурханд түшдэг. Бурханд түшгэлж амьдрдаг. Харин нөгөөдөл намайг хүчрхэгжүүлдэг зэмсгүүд, багаж, хэрэгслүүд. Түшгэлдэг нь бол бурхан байхгүй. Тэм учраас бид нар сүм дотор ийм олон хөдөлгөөн байнга ингэж үүсгээд идэх нь бид нар хөрөмтгий хөдлөж чаддаг уян налархай ийм бол сурах хэрэгтэй. Уян налархай гэж өөрөөр юу гэдэг лээ? Уян хатан яг нь уян налархай биш уян хатан шүү заяа. Уян хатан хатуу байх юм дээр хатуу байгаж чадчихдаг. Зөөлрөхт удаан ерөөс хугацаа шаардахгүй. Шууд зөөлрдөг. Тэгэхгүй би ийм л хүн гэл гүжчихдэг ш. Тийм учраас Израилийг бурхан нэрсэн маш хүрэл тухтай, төмөр хүзүүтэй, хадан зүрхтэй гэж. Юурээс юу ч хийж болдгоо. Ямар ч уян хатан байдал байхгүй. Энэ уян хатан байдал, энэ итгэвтэй байдал бидний амьдралын бүх хүрээг хамарна. Одоо юу гэр бүлийн харилцаанаас ахуулаад. Тийм ээ? Бид нар 2018 он гэр бүл бүтэн болох, гэр бүл байгуулагдах, гэр бүл шинээр төрөн гарах, мөн чанар нь өөрчлөгдөх жил юм а гэж тунхагласан байгаа. Тэгэхээр та 2018 онд бурхан юр бусын одоо юр бусын гэдэг чинь урд нь ерөөсөө таны үзэж байгаагүй эсвэл та мэдэж таньдаггүй үйл ажиллагаанууд таны гэр бүлийн харилцаан дээр үүснэ гэсэн. Тэрэнд нь та нэг уян хатан байж үзээрэй. Гэхдээ би ёстой ийм юм үзээгүй, ийм юм байж болохгүй энэ хэлхээсээ өмнө 3 алхам хойшоо ухраад дуулал дээр одоо Давид их дуулалыг бичсэн шүү дээ. Села гэдэг нэг үг байгаад байгаа шүү дээ. Тэр ч юм аа гэж ярьжсна. Селадаа л. Гэдэг чинь хойшоо 3 алхаал. Энэ нэрээ танаас байж болохгүй гэж юу? Ер нь бол бидний яахтай урд нь бол хаанчл манчл гэж одоо мэддэгчгүй байсан. Яг сонссон зөндөө. Гэтэ хаанчл дотор ороод амьдраад ин гэсэн ухамсар бидэнд хараахан сэрэг байсан шүү. Тийм ээ. Харин өнөөдөр энэ ухамсар бүр амар хүчтэй байж бидний дотор. Гүг би чи хаанч дотор явааш нүгэн шүү дээ. Би чинь ямар нэгэн би чинь нэг тэнгэрлэг гүрэн дотор амьдраад байгаа хүн шүү гэсэн ухамсар бидний дотор байгаад байгаа байхгүй. Тийм учраас бид нар уян хатан байх хэрэгтэй байхгүй. Шалтгаан өрдөөл тэр. Бурхан юу ч тийм учраас бид нар хаанч дотор амьдарч байхад хамгийн аюулгүй юм юу вэ гэхээр диавол таныг удирдахгүй байхгүй юу? Энд битгий санаа зов. Яна энэ диаволынхаа үйл яана. Сайн бодно. Би өчтөр орой бодож ирсэн. Бид нар штэ урд нь ингэдэг байсан. Одоо урдын амьдралаа сөхөн ярих аваас. Диавол амар залтай. Одоо та нар миний хэлж байгааг зүгээр сонсоод байна. Диавол амар залтай ш. Чи хамаагүй битгий гэрчлээ. Цаатах чинь цагаан хэл ам гэж арай хэлэхгүй байгаа юм.
цаатгачин гэрчилж байгаа хүн лөө амар дайрдаг байхгүй юу? Бурхныг гэрчилж байгаа хүн лөө хүнээ Бурхан энэ яг үнэн гэрчилж байна гэж хамгаалж чадахгүй юм байна л да. Харин диавол яах вэ гэхээр чи мо одоо Бурхныг гэрчилдэг хинбэ гэж өдөр шөнөгүй зодох юм байна. Тэгэхээр би яах вэ гэхээр аль болохоор гэрчлэхгүй байх хэрэгтэй. Зодуулаад байгаа байхгүй юу? Тэгэхээр зодуулахгүй байх нэг арга юу вэ гэхээр зүгээр дугайл байх хэрэгтэй. Амаараа гэрчлэхгүй зүгээр энэ зүрхэн дотроо бодлороо гэрчлээл. Бурхан үгүй диавол амар залтай. Тэг чи диаволыг басах юм бол цаач чамайг ална. Бити диаволыг бас. Чи диаволоос айгүй болгоомжл. Цаатаж яг гитэж аваа харсан мэд. Тэгээс гинт гарч ирэл тэгээс ахирал. Гэтэ хацгүй л дээ. Амар штт. Тэгэл дайралт нь үнэн амар. Та нар одоо хин айгүй том болж байгааг харж байна. Хин амар магтуулж байгааг харж байна. Элбэст өнгөрсөн 7 хоног өвдөд ирээ. Тэр 11 өгсөн үү? Үгүйгүй харин өвдөд ажил хийгээгүй цайлаа. Тэ. Диавол биш үү? Хүүхэд яагаад ойрд үгэнд орохгүй диавол биш байгаа та. Би энэ бүлгийн ахлагч үгэнд ороогүй. Арай диавол биш байгаа. Бид нар ингэдэг байсан тий. Байсан гэдэг чинь тийм зүйл байсан одоо байхгүй гэсэн үг байхгүй юу? Үгүй тэгээ одоо Бурхан бүр ерөөс ярихдаггүй. Бурхан өөрийг нь гэрчилж байгаа хүнийг Библиэлд ард талд нь зогсоод диавол цахгингүүд нь хамгаална гэсэн тийм гаж юм байхгүй. Харин Бурхан өөрийнхөө хүнийг тааллаараа хүрээлнэ. Тэр хүнийхээ өмнө нь алхна, тэр хүнийхээ ард нь байна. Бурхан ч хаасаагүй оршигчтэй. Одоо хуйгаа бит хоёр бол одоо хаасаагүй оршигч биш учраас хуйгаа миний урд алхвал би ард нь байна. Гэтэ хуйгагийн нөгөө гурван талд нь байж чадахгүй би. Мөн биз? Би хуйгагийн урд зогсож байвал хуйгаа дөрөв хуваагдаа шууд миний урд тал баруун зүүн тал зогсож чадахгүй байхгүй. Харин Бурхан бүхлээрээ миний амьдралыг дүүргэн. Гэхдээ тийм Бурхан гэрчлэхгүй байвал одоо энэ одоо юу вэ? Тэгээд би миний бодол цаашгаа юу гэж үргэлжилсэн бэ гэхээр тийм биш ээ. Би түүнийг гэрчлэхэд Тэнгэр намайг баталдаг. Мөнхийн ус яах вэ? Манай хүн юм биш яах юм? Манай төлөөлөгч юм биш. Манай элчин сайд юм биш. Наад чи Тэнгэр элч нар бүр хэлж байгаа шүү. Өө эн чи манай тэ юу түмэн зэргийн эзний хүүхэд шүү дээ. Тэгээ гэрчилж байгаа хүн лүү диавол ингээл зоргоороо тэ амар дураараа. Дахиж хурж ирээл алгадаал. Хөө ёстой юм байхгүй. Би хэлээд байгаа штэ. Цаадах чинь 20-онд орсон. 2000 жилийн өмнө зэвсэггүй болсон. Тэр гинт гарч иж бид нарыг айлахгүй. Яагаад гинт гарч ирж ингээ бид нар бодоод байгаа. Яагаад бид нар тийм хайхрамжгүй байдаг байхгүй юу? Бие тооцоо. Өөрийнхөө мундаг тийм амар амьдраад байгаа юм шиг. За энэ бол одоо яста жинхэнэ диаволагч басамжлаад байгаа юм шиг. Та зүгээр тэрийг басамжл эцгийгээ басж байгаа байхгүй юу? Яах юм би сүмсээр өсчлөө шүү дээ тэгээд одоо. Сувдаа намайг өсөхгүй л гэж өсчлөө. Сувдаа хардаа амар ойлголттой. Тэгэж бид нар боддог учраас дайсан чинь залиад залтай. Тэр бол залтай. Тэгээ бид нар диаволыг түмэн залтай юм шиг боддог. Библиэр 3хан залил хэлсэн. 3хан ажил хэлсэн баг шүү. 3 шүү дээ. 5 уран ч багтаж байгаа байхгүй. Улгаалдаг, алдаг, сүтгдэг. Цар хүрээнд том байж болно. Гэхдээ Бурханы цар хүрээнээс том байх үгүй та бодооч энэ толгоогоор. Сүнсээрээ биш бүр толгоогоор бодооч. Үгүй байхгүй. Тэр чин түүний бүтээл. Диавол Бурханы бүтээл. Диавлаар бүтээгээгүй л дээ Бурхан цаанаас сайхан чөтгөр бүтээгээтэй гэж бүтээгээгүй байхгүй. Тэр хэн байсныг та мэд. Тэгээ хэн босныг нь ч мэд. Бид нар түүний замаар явчих үедээ.
Тийм учраас тэр бид Христ дотор байдаг учраас тэр бидэнд жижигхэн байхгүй юу? Одоо хуучин амьдралаараа бодох юм бол би ингэж хэлснийхаа төлөө бүр миний дээр бөмбөг хаях юм байна л да. Би авал ууралсан да. Гэтэ би гэрчлэл хийгээд маш хүчтэй сорилтонд ороо унж байгаа хүмүүсийг харсан. Тэр бол одоо миний түрүүний ярьдаг бол огт биш. Тэр мэдэхгүй. Тэр яагаад гэдгийг би мэдэхгүй байна. Гэтэ ямар ч гэсэн миний бурхан бол хүнээ хамгаалж чадахгүй тийм эргүү, тийм хачин бурхан бол биш. Яавал тийм лагтэй тэгээс намайг одоо муулаад үзээрээс надгүй амьдрч чаддаг болсон хилээд үзээр байсан нэр амич аршлан дээр ч гартал алах тийш үү. Тийм бол байхгүй. Тэгэхээр түүний оршихуй дотор цөмөөрөө итгэвтэй амьдрий. Миний өмнө зогсдог бурхны амьд байгаагаар амьдрдгаар нь тангаргалъя гэд Илия хэлдэг. Илия дандаа тэгж ярьдаг гэсэн юм. Миний өмнө зогсдог бурхны амьд буйгаар. Надаа энэ амьд гэдэг үг нь бол хангалттай санагдахгүй байгаа нэг тийм үгсэн амьтын хооронд байж магадгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр миний өмнө зогсдог бурхны бялхам амьдралаар би тангаргалж байна. Миний амнаас үг гарвал бороо орно. Бити бороо ороо гэж би хэлчихвэл орохгүй. Тэр чинь бүр энэ бол минийх биш юмаа гэдгээ тэр хэлээд байгаа байхгүй. Миний өмнө зогсдог. Тэгэхээр энэ бидний хэллэг байх хэрэгтэй. Ингэж хэлхээсээ битээ. Тэгэл би нэг өмнө нь амьдарч чаддаг юм шиг. Өнгөрсөн 7 хоногт би өмнө ёстой байгаагүй. Үгүй би танд хэлээд байгаа байхгүй юу та. Бид нар мундагтаа өмнө нь зогссон юм биш. Тэр намайг өмнө нь чи миний өмнө зогсд юмаа гэдээ ахчил би өөдөөс нь ихтэл би зогсдгүй маа гэд ингэж согтуурахгүй байх хэрэгтэй байхгүй. Тэр намайг чи миний өмнө зогсдог. Ариунаас ариун газрын хөшиг урагдсан. Чи над руу орж ирсэн гэвэл за баярлалаа гэж үлээрээ авчих хэрэгтэй байхгүй юу? Тэнгэрийн өөдөөс эрүүл хийгээл тэгэл ингээл бис ийм ч буруу юм хийсэн, тийм ч буруу юм хийсэн. Христийн цус гэдэг юм чинь таны дээр ажиллаад байгаа шүү дээ. Хотын сүм бол өөрсдийнхөө зөвхт байдал, өөрсдийнхөө одоо хүчрхэг үйлс найддаг сүм бол биш ээ. Ямар олуулаадаач найддаг сүм биш. Бас ямар цөөхүүлээдээ ч найддаг сүм биш. Хотын сүм бол Христийн нэрний хүчинд итгэдэг. Христийн цусны мөнх хүч чадалд итгэдэг. Аврах, угаах, цэвэрлэх хүчинд итгэдэг. Ийм л хүмүүсийн нэгтгэл. Энэ сүм дотор Бурханаас өндөрт тавьж ярих юу ч байхгүй. Бид нар энэ сүм дотор амар Бурханаас том алдаатай хүн гэж энд байхгүй. Бурханаас өндөр гим нүгэл үлдсэн хүн ч гэж байхгүй. Бурхан дийлж амьлуулж чадхааргүй үхсэн хүн ч гэж байхгүй. Энд ганцхан тэр бол үнэхээр яг түрүүний дуусан шиг. Түүнийг юутаж харьцуулж болохгүй. Игнэшгүй. Тэгэхээр цөмөрө өмнө зогсдог бурхныхаа өмнө л зогсъё. Ийшээ дайлчганж гүүхэ болий. Дайлчин ямтай өдөр гэж ямар өдөр юм гэсэн чи дайлчганмаар санагддаг өдөр гэж хэлээ. Тэгэхээр бидний өдөр болгон миний өмнө зогсдог бурхны бялхам амиар би тангаргалъя гэдэг өдөр байх болохоос ш дайлчин ямддаг өдөр байхсгүй байхгүй. За тэгэхээр энэ хүнийг бид нар харж байна. Энэ хүнтэй холбоотой бүх үгсийг бид нар харж байна тийм үү? Тэгэл та сайн бод. Ер нь бол бити өөрийгөө гол. Өөрийгөө голгоч диавлаас шүү дээ. За энд өстой та нэрээ эргэлзэх юм байхгүй. Та зүгээр хөл хорионд орцсон, гэрийн хорионд орцсон одоо галтаа тамд унах одоо нөгөө цааз ял авсан юу хоригдлууд чинь тэр даруй цаазлуулдаг юм байл шүү дээ. Тийм ээ? Нэг газар хоригдож жоод цаазлуулдаг тий. За яг тэгээ бодчих. Цаадах чинь хүклийн ял алдсан заа юу. Тэгээд цаазлагдхаа хүлээгээд тэнд нэг газар хоригдож байгаа. Тэгээ чам руу ямар нэг аргаар мессеж ичээд байгаа байхгүй юу? Чи варгүй. Цаа чи ярина. Яа өнөөдрөөс тасархаа байсан те сүм дээр хайрт. Яа эст үндэл гоё байсан да. Гэтэл яг чи бол биш баха. Гингүүд жоох итгэл нь босно л да. Үгүй би мөн. Би бол түүний өмнө зогсдог гэж. Чи яг зогсдгүй. Чи бол заримдаа амар альтэрдэн ш. Яг их мэтлэн мессежээ танилаа өгнө. Та тэрийн шоронгоос гараа авсан мэн бити бод. Зүгээр та түүнтэй их харьцаатай байна. Их нарийн харилцаа тогтоож. Тасрашгүй харилцаатай байна. Тийм байгаа үстэй. Таныг мессеж нь олж ирээд байгаа гэдэг чинь та өдөр болгон хинтээ яриад байгаа юм бэ?
Одоо болоочтой хөөж явуул хаалга хамраа хаа. Цонх монхоо битүүл, мессежүүдээ унтраа, утас мэйл хаяг маягийн бүгдийг даст. Delete хий. Тийм үстэй. Бид нар тэрнтэй харилцаад байх юм бидний хувьд юу ч байхгүй. Бидэнд хийх ажил байна. Дараад нь энэ хүн чинь өөрөө одоо энэ хүн чинь хаана байрших вэ гэхээр Бурхны өмнө зогсно гэдэг чинь сүнс дотор байршина гэсэн үг. Тэгээд хамгийн гайхалтай нь иш үзүүлгийн наривчлал дотор байна гэж байгаа байхгүй. За одоо энийг сайхан ярина. Одоо жишээлбэл байна шүү дээ, тийм. За би түрүү хэлжсэн 2 бүтэн сая дээр ярьсан. Есүс Христ урдаас тогтоосон наривчилсан иш үзүүлэлт дотор амьдрсан гэж, тийм. Яаж амьдрах, яаж үхэх, тэгээ дагалдагч нараа хүртэл тэр сонгохдоо яг урдаас тогтоосон. Тэгэхээр иш үзүүлгийн наривчлал гэдэг бол урдаас тогтоосон. Бүр хилэгдчихсэн. Мөнхийн улсаас зарилэг нь гарчихсан, амлагдчихсан үгс дотор амьдрсан байгаа байхгүй. Одоо бид нар тийм үгс дотор амьдрмаар байгаа байхгүй. Одоо Бурханаас танд юу амласан юм? Ямар амьдрал амласан танд? Энэ нөгөө юу муутай ч ерөөс холбоогүй шүү. Юутай болох байшин сав гутас унартай ерөөс холбоо байхгүй шүү заяа. Тэр чинь мөнхийн усаас тогтоодгүй юм байлээ. Угаасаа. Сувдаа бол 2 машинтай байна, 3 байртай байна гэж тогтоохгүй юм байлээ шүү заяа. Энэ бол яг бид нар нөгөө энэ дэлхий дээр амьдарч байгаа учраас. Энэ бол иш үзүүлэх хамаагүй. Жишээлбэл одоо би ингээд нөө олимпийн наадам дээр чинь ийм харваа орж ирд юм байлээ шүү дээ бас. Гэтэ манай нөгөө Монголын 93 наадмын харваа биш. Амар наривчсан харваа орж ирд юм байлээ шүү дээ. Тэгэхээр тэр чинь бүр амар. Би нэг амар үздэггүй л дээ. Гэтэ зүгээр нэг олимп болох үеэр хардын солонгос энэ чиг сайн байлээ. Би гайхаад манайхан чи айгүй мундаг шүү дээ. Яагаад манайх энэ дэр нэг ахихгүй байгаа юм болоо гэж би боддог байхгүй юу? Үу тэгсэн чинь тэг их уутгартай. Зогсоол, болоо. Тэгснэ ингээл харах юм, бодох юм. Тэг юу гэнч бодоод байдгийг тас гэж харвчмаар санагдаад байгаа байхгүй юу? Салхины чиглэл гэж байна. Тэгэл бүх юм ордог гинэ. Тэгээд харуулахаар нэрээ яг тэр голоо очиж оноод байгаа байхгүй юу? Тэгээ энэ иш үзүүлэх наривчлал гэдэг чи одоо ердөө тэр. Яг голоо оноо. Одоо өөрөөр хэлбэл Бурхан одоо надад ч юм уу танд ч юм уу таны амьдралд ч юм уу тогтооцсон нэг юм байгаа шүү дээ. Яг тэгнэ. Гэ хэлсэн нэг юм байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр бол Бурханы хувьд бай. Миний хувьд бас тэр бай болох хэвээр. Тэгээ би яг тэрийг оноох хэвээр байхгүй юу? Шүүгчд намын 4-р бүлэг дээр харъя. Шүүгчд намын 4-р бүлгийг хараад гэсэн юм. Шүүгчд нам ч одоо Израилийн түүхэндийг харанхуй үе муу гэдэг. Харанхуй үе мөн гэхдээ харанхуй дотор хүртэл Бурхан агуу ажлуудаа хийжсэн үе байхгүй юу? Авах юм байхгүй шүү дээ тэр чинь ерөөсөө. Олигтой амт нэг чирхэгч байхгүй. Сонгосон Самсон хүртэл үнэн ядаргаатай. Тийм үе. Тэгтэл Бурхан үнэхээр Израильчуудыг дуудах тоолонд нь аварж исэн байхгүй юу? Хамгийн гайхамшигтай ажиллагаанууд бас шүүгчд ном дээр гардыг. 4-р бүлэг дээр Лапидотын эхнэр иш үзүүлэгч эмэгтэй Дебора Израилыг шүүжсэн тэр цаг байгаа. Өөрөөр хэлбэл тэр эмэгтэй стратегийн хүн. Одоо энд байгаа бүх юмуд тэр эмэгтэйд байсан гэсэн үг. Өмнө нь зогсдог байсан. Тэгээ иш үзүүлгийн урдаас наривчлан тогтоосон тогтоолт дотор байсан. Тэр эмэгтэй хаанд хэлдэг. 14 дээр Дебора Барак тандан бос өнөөдөр эзэн чиний гарт Сисераг өгнө. Үзэгтэн эзэн чиний өмнө явсан гэв. Ингээд Барак Табор уулаас 10,000 эрсийг дагуулan буулаа. Вау, амар ёо, 10,000 хүнтэй те. Амар бууж ирж байгаа байхгүй. Эзэн Баракийн өмнө Сисера болон түүний бүх тэрэг энэ чинь 900 төмөр тэрэгтэй байсан. Тэр үед штэ. Эч одоо төмөр тэрэгч тэр үеийнхээ танк нь л ахгүй да. Танк гэдэг юм одоо юм. Тэгээд цэргүүдийг төмөр тэрэгтэй цэргүүдийг элдний ирээр хядаж гинэ. Энэ бол гайхамшиг тийм биз дээ. Тэгсэн чинь Сисера тэргээ хаяад явганаар зүгтэн оцгож байгаа. Харин Барак тэрэг болон цэргүүдийг нь Харошет Хагоимаас холын холд нэхэнхөж Сисерагийн цэргүүдийг нэгийг ч үлдээлгүй бүгдийг элдний ирээр завчин унгаасан ганцхан Сисераг л чадаагүй. Сисера ганцаараа амьд үлдээж цутаацгаахгүй. Угаасаа Дебора хэлсэн. Чи лаг байлдноо, чи ялна. Тэгтэл чи Сисераг алчдаггүй.
Сисераг эмэгтэй хүн ална. Энэ бол иш үзүүлгийн наривчлал байхгүй юу? Яг юм яаж дуусахыг хэлээд өчөж байгаа. За ингэнгүүт одоо иш үзүүлгийн наривчлал гэдэг одоо миний самбар дээр бичсэн бичгийн хэлбэрээр байгаа зүйл чинь одоо энэ амьдрал хэлбэрээр өрнөж байгаа юм. Тэгэнгүүт яаж гэнэ вэ? Сисера Кен хүн Хиберийн эхнэр Яэлийн майхан руу явган зугтаж ирэв. Угаасаа очих ёстой. Мөн биз? Яагаад? Яг л иш үзүүлгийн наривчилсан хэмжээс явж байгаа учраас. Одоо Яэл ном сумаа татаад Сисерагийн магнаа руу зоох ёстой. Яэл байгаа онох ёстой байхгүй юу? Та бит хоёрт байгаа онох иш үзүүлгийн наривчилж тогтоосон, урдаас тогтоосон, ертөнцийн суйраас өмнө тогтоосон, бурхан хилцсэн, амлцсан, зарлигдсан тийм үгс байгаа шүү дээ. Бурханаас хэлэгдсэн тий. Та зүрхэндээ хадгалаад явж идэг. Хизээ энэ болох юм бол доо. Тэр чинь тэгвэл яг одоо болох гээд байна. Тэгэнгүүт энэ нэмэгт. Тэгээ энэ гэр бүл угаасаа бүр яг стратеги. Энэ гэр бүл Сисерагийн өөрийнх нь хаан Ябины дотны найз гэр бүл байсан. Хааны гэр бүлийн найз гэр бүл байхгүй. Тэгээ мэдээж Сисера хааныхаа найзынд ирэхээр өөрийг нь ална гэж бодохгүй байхгүй. Харин Яэл хизээч Сисерагийн найз байгаагүй. Биднэрт огт найзалж болохгүй юмс гэж байдаг. Бид нар нөхцөл байдал, өөрийг маань дарамтлж байгаа дарамт алинтай ч бид нар найзлах ёсгүй байхгүй. Бидний дайсан байхгүй да тэд нар чинь. Тэгээ дайсныг яах ёстой? Сүү уулгаал, унтуулж гаал алах ёстой байхгүй юу? Тэгээ Сисераг Яэл хараад шууд мэдс. За би энэний төлөө төрсөн юм байна. Миний бурханд итгээд өчнөө жил амьдэрсэн. Гэрээ авгаа би бурханд итгээд хайчих чинь билээ ядж хахад би Израиль хүн биш мэдгүй Израиль хүн байсан ч юм уу. Миний байж байгаа царай мараа одоо яадаг байсныг бид нар хэлж мэдгүй зүгээр л одоо өөрсдийнхөө амьдралаар төсөөлөл ярих юм байна. Гэтэл зөв улаанцсан босгын давал ороод ирж байгаа байхгүй. Амар ядарсан. Намайг алаад өгөөч гэсэн айтай. Духан дээрээ те намайг цаазлаад өгөөч. Би Израилийн дайсан байна гэж ороод ирж байгаа байхгүй. Бид нар яг энэ Яэл шиг бэлтгэгдээд яг ингэж сууж байгаасаа 18 онд. Орж ирээд би маш их ядарлаа. Чи харин хүн ирүүл намайг байгаа гэж хэлж болохгүй шүү. За мэдээч хэрэг. Тэнгүүт Яэл би угаасаа хэлэхгүй. Угаасаа Яэл худлаа хэлээг байхгүй. Яа тэгэл хин ч ирэхгүй тэр өөрөө аална гэдгийг мэдчихсэн учраас. Тийм учраас санаа зовх хэрэггүй. Таны бай орж ирэхэд та яах вэ гэдгийг мэднэ. Эсбөгөөс хувь тавилан хизэж гүйцэлдэхгүй байхгүй. Тэгэхээр энэ Яэлийн түүх бол үнэхээр гайхалтай түүх. Би бол их уншдсан л дээ нэмэгтэйгийн түүхийг. Уярддаг үнэхээр бүр ёо өстө галзуу яг ингэж алах хэрэгтэй байхгүй. Би заримдаа боддгийн нэг дайнч сүнс гэдэг үнэхээр зэмнэлтэй. Зарим шүн мөн унтаж мундахгүй бол энэ байлтантай кинотек гладиаторыг үзэлсэн ингэж аваад унтахаар сайхан болж байгаа шүү дээ. Гэтэ би яана та нар намайг зүгээр ойлгоорой би хүн алах гээд байгаа юм ерөөсөө биш шүү заа юу. Жохон маниак заниаку хүү юу энэ гэж пастор хүн одоо ингээ хүн алах тухай бодоод тэгээд унтан ч тийм биш ээ ерөөсөө. Бид нар дайснаа алах хэвээр өөр юмар ч өршөөл ээж болохгүй. Зарим кинонд дэр өстэй гоё ш. Айгу амар. Дайсан ингээл олон юм ярих юм шууд буудаа. Зарим юм дээр яриад идэх юм. Дайсан юм ярих. Өө тэгсэн билүү яасан билээ. Өөдий. Тэгэл өөрөө эргүүлэл цохиулж. Яра юу? Яалтаа юу ярих юм ер нь? Бүх яриа дууссан штэ. Өөр таснаас зүгээр Сисераг алсан шиг тийм. Тэгээ цөмөр яг нөгөө гоё хэсгийг уншээ. Тэгээ өнөөдөр аюу гоё унтан заа юу хэдүүлээ. Сисер ингэж байгаа юм. Яа Сисераг ухтан гарч ирээ түнд орж хайрл эзэнтэн минь манайд орж хайрл бүү имэхтүн гэв. Сисера түүний майханд орсонд Яэл түүнийг эсгийгэр бүтээв. Сисера түнд жаахан ус уулгаач би цангаж байна гэсэнд Яэл сүйтэй байсан арсан тулмыг онгойлгож түүнд уулгаад сүү уулгаж байгаа шүү. Түүнийг дахин бүтээв. Сисера түнд чи майхны үүдэн зогсоод хэрэг хин нэгэн ирж энд хүн байна уу гэж чамаас асуул байхгүй жилэр. Йоо Сисера байна шүү дээ. Энэ эмэгтэй намайг ална гэж бодохгүй байхгүй. Цэргийн жанж юм гэрээ авгаад алуулна гэж бодохгүй байхгүй. Энэ нэст хамгийн аймар хэсэг нь энэ байгаа байхгүй. Миний өөр бахыг хангаад байгаа юм чи. Тэгээд
Харин Хибери ихнэр Яэл майхны гадаас орч гартаа алах барин сэмхэн түн рүү ойртож очиод чамархаар үн гадсаа шааж газартаа зов. Сисерэ ядарсан байсан тул бүх унтсан бөгөөд тэр чигээрээ унтав. Тэгээд Барак Сисерэг хөөж ирэхэд Яэл түүнийг угтан гарч ирээд наашир таны хайж байгаа хүнийг би танд харуулъя гэв. Энэ эмэгтэйс та үнэн хараа. За яг ямар ч хэсэг унтуулаад те ингээд байж тэгжэл Барак ирэх байгаа гэж байн гараал харалны Барак энэ Баракс амар арчааг ураг шиг хурдан үрээд те Барак ирмэд бушууга халаатах хүү чи энийг гэх маа энэ үхтлээ авч үз гэр өмхөрүүлээ аваад яв үхцэн гівдэж байна. Иш үзүүлгийн наривчлан тогтоосон юм гэдэг бол урдаас тогтоосон гэдэг бол үнэхээр гайхалтай. Та бид нар чуу тамаатай. Одоо энэ Есүсийн өөрийнх нь эцсийн цагийнхныг ямар байхыг иш үзүүлэхэд байна лээ. Энэ Библи ерөөс тэр чигээр бидний тухай ярьсан байлээ шүү. Энэ дотор бид нар алхна гэсэн. Есүсийн дараа бол түүний хэлжсэн иш үзүүлэг маш хурдтай өрнөсөн шүү дээ. Есүс хэлсэн дагалдагч нартаа. Гэхдээ та нар миний хийдгээс ч илүү юм хийнэ гэсэн. Гэхдээ яг л хийсэн шүү. Ганцхан тэд нар Есүсийн үгэнд л орох хэрэгтэй байсан. Иерусалимд байгаад хүчийг авах хэрэгтэй байсан. Авсан. Дараад нь Есүс шиг эдгээсэн үхэгсдийг амьлуулсан. Гэхдээ бүр Есүсийн байсан арга замаас ч илүүгээр. Тийм гайхалтай. Яг иш үзүүлгийн наривч дотор эдгээр алхаж чадсан байхгүй. Тийм учраас хүнээ бэлдэж гаргаж ирсэн бол Бурхан яах вэ гэхээр 2018 он ба бүхий л үлдсэн амьдралынхаа туршид би Тэнгэрээс юу гэж тогтоосон. Би Тэнгэрээс энэ иш үзүүлгийг та нар би яагаад энэ наривчлал гэж яриад байна гэхээр бүр детальчилж гэсэн үг байхгүй да. Одоо тэр байт сур тэ байт хараа гэдэг тэ байт хараа харуулж хагаад бүх юм наривчлалтай юм билээ штэ. Салхины одоо метр секунд одоо секундэд ямар хурдтай одоо салхилах нь цаг агаар тэгэл тэр хөлрөх одоо гар нь хөлрөх хөлсдөх ерөөсө нүдний хараа тэр өдрийн халуун дулаан бүх юм наривчлалтай байхгүй юу. Тэгэхээр детальчилж гэсэн үг. Тэгэхээр бидний одоо 18 онд байршуулагдаад алхна гэдэг амьдрал чинь Тэнгэрээс тийм наривчлалтай орж ирж байна гэсэн үг байна. Би одоо тэгээд бүтээсээр номлож гэртээ очил дараагийн 7 хоногийн турш бодож байгаа. Би хэр ойлгомжтой ярьсан болов. Хүмүүс ойлгосон байгаа. Амар тэнгэрийн юм яриаг байгаа гэж. Гайгүй үстэй та нар ер нь ойлгож байгаа үстэй. Одоо бараг л та нарын өмнө бүжгэлж дуулахад надад дутаад байгаа шүү заа юу. Тэгэхээр тийм наривчтай юм. Та өөрийнхөө амьдрал дээр залбирахтаа тэгж залбир. Үс бүх юм наривчлалтай. Цаг хугацааны хувьд наривчлалтай. Та нар Яэлийг зүгээр л хар. Зүгээр жоохон судалчих. Бүх юм наривчлалтай. Сисерэ үхтэл ядарсан хүртэл байх хэрэгтэй байхгүй юу? Бараг л Яэлийн өмнө сөхөрж унсан ш. Бис амар ядарч ийн ус өгөөч. Уснаас ч илүү давж бодож чадахгүй байгаа байхгүй тэр. Харин Яэл яасан бэхээр угаасаа сүү уул сайхан унтдаа ш. Орой. Сайхан сүү уулгаал сайхан эсгийг хучиж өгөөл нөгөөтг нь үхсэн мэт унтсан. Тэгээ ёстой үхсэн мэт үхсэн дээ хөрхий зайлвал. Унтсан мэт үхэж үхсэн мэт унтав. Тэгэхээр ийм наривчлал миний амьдрал дотор ажиллах юм байна гэж та итэг. Маш одоо бүр нарийн одоо детальчилсан одоо таны холбогдох хүмүүс, танд холбогдсон байгаа хүмүүс бид нар харах байхаа бид нар ер нь яагаад яг бие биетэйгээ холбогдсноо хүртэл наривчилж харна. Яагаад би заавал энэ хүнтэй хамт алхах хэрэгтэй байсан? Яагаад би тэр хүнийг заавал тэр хүнээс би яагаад салах хэрэгтэй байсан? Яагаад би ингэх хэрэгтэй? Бүх юм наривчлалтай. Тэгж явж ээж бид нар эцсийн цагийн одоо Бурхны төлөвлөгөөний гүйцэтгэл ярих гэдэг байгаа байхгүй. Тэгхгүйгээр бид нар өөрсдөө та боддоо энэ хүчин зүйлүүд байхгүйгээр бид нар юу хийж чадах вэ? Энэ марга юу ч хийж чадахгүй. Тэгэхээр ариун сүнсний биднийг дүүргэх хэмжээс нь маш хүчтэй нэмэгдэнэ гэсэн үг. Ариун сүнс бидний дотор ихээр одоо оршин байж иж. Дүүрнээр оршин байж. Эсвэл бид нар тэгээ сүнс дотор орон байж иж бидний наривчлыг мэднэ ш, тийм үстэй. Яэл яг мэдсэн ш тэ. Яг энийг бол би алах. Ямар ч эргэлзээгүй мэдсэн баггүй. Тэр хэнийг ч хүлээх шаардлагагүй гэж мэдсэн.
Яна би алж чадахгүй шүү дээ. Яна би гацсал зоод шүү дээ. Өөр юу ч чадахгүй шүү дээ. Юу ч бодов гэж энэ дэр байхгүй. Айгуу тодорхой суулгасан, унтуулсан, эсгийгээр хожсон. Тэгэл явсан, алах авсан, гадас авсан майхны. Яаж алах бүх юм ерөөсөө дураагаал ороод ирж байгаа байхгүй. Дайсан хүртэл тэрэнд нь бүр биелэн би ингээ хөвтөө за яг энэ чамархай руу хатгах шүү. За юу болж гинөө би эвтэйхэн гівтчихүү гэж байгаа юм шиг. Ийм л наривчлалтай байх байхгүй. Ингэж алхнаа хэдүүлээ. Гэтэ энэ бол 18 оноос эхэлж байгаа юм. Бурханд үнэхээр талархаж байгаа нь юу вэ? Тэр биднээсийг 18 оны төлөө 40 жилээр бэлдсэн байна. 40 жилээр. Бид нар бодилсан, тэнэгцсэн, мангарцсан одоо айгүй олон удаа эргүүдсэн, унсан, боссон, хөвтсөн, мүлгсэн одоо тий лаглайтны газараа байгаад л байсан. Гэтэл тэр биднээсийг аваад яваад байсан байхгүй. Тэгээд одоо яах вэ гэхээр хүчрэх хөдөлгөөн чинь өрнөж байгаа юм. Энэ хөдөлгөөн ямар вэ гэхээр одоо ерөнхий тодорхойлолтод 70%-тай гэдэг чинь маш том одоо хэмжээ хязгаарыг хамарна гэсэн үг. Давлгаалсан байна. Араасаа юмсуудыг татсан, буй болгосон, холбоотой, бүр гинжин хэлхээтэй. Одоо нөгөө домино шиг гэж байгаа шүү дээ. Солонгост бүр тэмцээн байдаг шүү дээ, тий? Цохол ганцхныг зөхөж унгаагаал дээс хэлбэр дүүрс гаргаалс янзын гоё. Яг тийм байна гэж байгаа юм. Өөрөөр хэлбэл нэг хүний сэргэлт, нэг хүний ажиллагаа, нэг сүмийн ажиллагаа гэж байхгүй. Хотын сүм үнэхээр иш үзүүлгийн наривчлалт дотор урдаас тогтоосон үгэн дотор үндэм босож гарч ирж байгаа бол яах вэ? Босод сүм чуулганууд ч гэсэн яг гинжин хэлхээтэйгээр татагдаж гарч ирнэ гэсэн үг. Яна гэхдээ манайх нэг хүн зөвшөөрөхгүй байгаа ш тэр хамаагүй. Бид нар яг тодорхой хугацаанд угаасаа явсан байхгүй. Тэгэхээр одоо Бурхны сүнсний долгионыг барьж байгаа хүмүүс бол гараал ирнэ. Тэгээд идэвхтэй том энэ хөдөлгөөн дээрээс удирдуулдаг хөдөлгөөн байна. Доороос дээшгээ биш. Доороос дээшгээ байж болно шүү дээ. Бурхан минь бид нар сэргэлт хийх гэж байгаа шүү өрөөгөрөө. Бурхан минь сэргэлийн цуглаа хийх гэж шүү өрөөгөрөө. Бурхан минь бид нараас та магтаалын бид нар сквадрал бадар магтах гэж байгаа шүү эзэн минь өрөөгөрөө. Үгүй. Бид нар дээрээс удирдуулна. Чиглэл дандаа дээрээс тэгээд доош байгаа. Ийм л ээжиж сая амжилтанд хүрнэ. Эсбөгөөс доороос дээшгээ бол Бабелийн цамхаг яалаа? Өнөө гөлгөө юу боллоо гэдэг шиг. Бабелийн цамхаг юу боллоо? За нэг тиймэрхүү юм болно гэсэн. Энэ хөдөлгөөн айгүй энгийн та нар ингээл нэг тийм амар сүржин мөржин юм бодоол ингээл та. Тэгээ нөө дэгдэн штэ их сансан газар их соног хоосон гэчээр. Айгүй энгийн эхэлнэ. Одоо эрдэнэ түрүү ярьжсэн манай бүр багын найзууд энэ төр холбогдоод байна гэж. Одоогор та юу хэлэхээ мэдэхгүй байж болно, юу ярихаа мэдэхгүй байж болно. Яах гээд өчнөө 20 30 жилийн өмнө одоо уулзж исэн хамт хэсэг байсан тэр хүмүүс яагаад гівгэн туцтаад байна уу? Яагаад яриад байгаа юм болоо? Юу гэсээд байгаа юм болоо надаас те. Та дэ энийгээ л сана. Иш үзүүлгийн наривчлалтай тийм одоо нөхцөл байдлууд явагдаж байгаа шүү. Юу таны ямар ч үйлдэл, ямар ч уулзалт, ямар ч үг, ямар ч хөдөлгөөнийг өрнүүлж болох байхгүй. Гайхалтай. Тийм болохоор би юу хэлэх вэ? Би яах вэ? Яасан байх вэ гэж та санаа зовох хэрэггүй. Ариун сүнс одоо юуны төлөө ариун сүнс бидэнтэй хамт байгаа билээ дээ одоо ерөөсөн. Та юу ч алдахгүй. Та юунаас ч хоцрохгүй. Та юмс болж хахад үүрэглэхгүй, унтахгүй. Яг л ариун сүнс таныг ямар байдалтай яаж байлгахаа мэдэх учраас. Бурхныг нэг тийм шалихгүй одоо гэж битий одоо басамжил. Бурхан бол үнэхээр агуу шүү. Нөхцөл байдал биднээс рүү өөрөөр ярьж байгаа. Энэ нөхцөл байдал өөрөөр ярьж байгаа нь хүртэл санаатай байхгүй юу? Гэр бүл байгуулагдана, төрнө, бүтэн болно гэж байна. Манай гэрт бүр юм дордоод байгаа штэ гэж. Бурхан би нөхцөл байдлыг чинь дээрдүүлнэ гээгүй байхгүй. Зүгээр оронгоор нэргүүлэл зүгээр л би зүгээр ингэчнэ л гэсэн байхгүй. Тэгэхээр тэрийг нөгөө харж байгаа үзэгдлээрээ та тайлбарлаж ингэх хэрэггүй. Худлаа яриад байна. Гэх хэрэггүй.
Би худлаа ярьж байгаа бол тэр рүү аюу хурдан батлагдана. Бурхан худлаа ярихыг зөвшөөрөхгүй шүү дээ. Харин Тэнгэр ярьж байгаа бол бид нэр даруй авсан дээр. Энэ бол гарцааг үлдээ. Энэ одоо ягаад ч хүн бодож олохын арга байхгүй. Энийг бол одоо тэгээ над шиг одоо толгойтой хүн бол энийг гаргаж ил чадахгүй байхгүй юу? Харин энэ бол яахарахгүй Бурханаас бидэнд өгж байгаа төлөвлөгөө байна. Тэгэхээр та 2018 онд давтаа морил. Эдгээр үгсүүд таны амны хиллэг байх болтгоо. Эдгээр үгс таныг залбирлыг чинь удирдаа, залбирлыг чинь дүүрэг. Тэгэх юм бол мөнхийн улсад яригдж байгаа үг чинь өөрөө энд тань газар дээр яригдаад эхэлж байгаа. Та тэнд яригдаад байгаа юмыг л энд буулгаад ирж байна гэсэн үг. Энд буулгаж ирж байна гэж юу гэсэн үг? Энд өрнөхт бэлэн болж байна гэсэн үг байхгүй. Хааны хашгираан чинь 18 онд хаан хашгирна гэдэг байгаа ш. Би бодохдоо энэ бол бидний дотроос аль хэдийн хашгираад ихээс хашгирахыг тэр маш их хүсдэг угаасаа. Бид нар л амаа ангаж өгөхгүй байгаа байхгүй. Бид нар ерөөсөө энэ дотроос хашгируулахгүй байгаа байхгүй. Бид нар харин өөрийнхөө л нөгөө төрлөх дуугаараа л орилоод идэг. Энэ болохгүй байж тээ. Энэ ингээд байна. Ямар ядаргаатай юм бэ? Одоо энийг яамаар юм бэ? Энэ бол хааны орилон биш. Энэ миний орилон. Үх гэж байгаа ямаа шиг одоо үхэхээ өмнө амь тавьж байгаа амт шиг орилж байгаа гэсэн. Хааны хашгираан бол өөр. Эрх мэдлэр пиг дүүрэн. Хаан хашгирахад бүх дуу хоолой нам болно. Хаан хашгирахад нөхцөл байдлууд зүгээр л жигдэрнэ. Нөхцөл байдлууд зүгээр л жигдэрнэ. Тийм учраас та залбирахтаа энэ хааны хашгирааныг өөрийнхөө дотроос датлагжуулж гаргах хэрэгтэй байхгүй. Аваад ийм байна гэсэн ч одоо ингээл байхгүй хамт гэмээ. Энэ бол ерөөсөө хаан хашгирж байгаа юм шиг сонсогдохгүй байгаа байхгүй юу? Энэ хүн залбирж байгаа юм шиг ч сонсогдохгүй байна. Зүгээр л хин нэгэнд баригдчихгүй гээл тэнд нэг юм бутнаж байгаа хүнтэй адилхан байгаа байхгүй. Тэгэл хүн харангуй зүгээр залбираг юм шиг сарилал. Тэгэл яал бүр дуунаалга болол. Тэг хизээ хаан хашгирах юм бэ? Таны амьдрал дээр хашгирах хаан ч нь байна. Хааныг агуулдаг сав нь болох та өөрөө байна. Дуу хоолойч нь байна. Бүх юм танд байна шүү дээ. Зарлал хэлэх үү те. Хэдэн минут байна? За тэгвэл болий. Би дараагийн бүтэн сайдар за. Гэхдээ тэрний дараагийн бүтэн сайдар гэж бас байгаа тий. За тэгвэл тэрний дараагийн бүтэн сайдар би үргэлжлүүлэх юм байна. Би залбирчих уу? Яа. Хөвчлээ юм. Хайртай аав минь ээ. Үнэхээр ходоодны мухраас хөхинээ төрж байна. Юм яг л байх ёстой байрандаа орж байна. Бид нар байх ёстой газараа байршиж байна. Үнэхээр талархаж байна, баяр хөөртэй байна, амар тайван байна, зөвхт байдал байна. Хаант ус одоо амар тайван, баяр хөөр, зөвхт байдал энэ хэлбэрүүдээр илэрж явах ёстой гэсэн. Үнэхээр илэрж байна. Тэгээ бид нар эр зоригоор дүүрэн байна. Бид нар илчлэлтээр дүүрэн байна. Бид нар амийн усаар дүүрэн байна. Тэгээ харин бид нар үүгээр дүүрэн байх биш. Бид нар бүр өөрсдөө дүүрэн байдал руу орох болтугай. Тэгээд та бидэн лөө яриараа үргэлжлүүлээд яриараа бидний оюун санаа руу энэ бүхнийг хөрвүүлж өгөөрэй, орчуулж өгөөрэй. Бидний хэлний одоо баялагийг нэмэгдүүлээрэй. Бидний ярьж хэлж байгаа зүйлсүүдийг маань өөрчилж өгөөрэй. Тэгээ үнэхээр мөнхийн улстай жигдэрмээр байна. Мөнхийн улстай нэг шугамд очимоор байна. Яагад гэвэл та хэлсэн эцсийн цагт би газрыг байтугай би бүр тэнгэрийг сэгсэрнэ гэж хэлсэн. Тэгэхээр бид нэр үнэхээр нэг тийм гайхалтай маш том үйл явдлын яг өмнө нэрээ зогсож байна гэж мэдэрч байна. Тэгээ энэ бол зөвхөн нэг хүний амьдрал төдийгүй энэ үндэстэнгүүд яригдах том хөдөлгөөн үүсгэж байна. Тэгээ аава та хүслийнхээ дагуу үнэхээр үйлдэх болтугай. Таны хүсэл тэнгэрчээ энэ газар биелээ олох болтугай. Таны хаанчлал үндэстнүүд дээр сүр жавхлантайгаар, даацтайгаар, далайцтайгаар бууж ирэх болтугай. Есүсийн нэрээр ярьж байна. Амен.